За. Rap Дэвжээ Season 3 episode 2. За, энийг үзээч гэж энийг ч одоо аймар олон эхэллээ одоо. Одоо үзье дээ. Үзье дээ ч одоо мэн ч гэсэн өөрөө үзмээр л байсан л та. Мэн зөв урт болохоор нь хойшлуулаад байсан. Эй, за юу байцгаана наадмын дараагийн дугаар бэлэн болсон байна. Энэ бол Rap DJ Season 3 episode 2. Алив чимээ гаргая guys. За, тэгээ батлын олон минь бүгдээрээ сайхан наадалцаасан байх гэж найдаж байна. Одоо батлын хамгийн эхний салхийг хагална уу хэмээн ард түмний хүү Виктор. Ард түмний хүү Виктор. За, түүний эсрэг манай унтамхай философч Sleepy. За guys, дүрмээ мэдж байгаа тий, хоёр раундаар. За, тэгээд цаг харж байгаа 2 минутаар шүү за. Okay. Хэн эхлэх вэ? Зоосон маань. За, чи. За, Виктор эхлэх нь. Йоо, Sleepy бас л аймар тууч шүү. Бас баяг жоо голхон зогсоороо наа өстө камер тууч шүү. Аа, okay. Sleepy секс хийж байхдаа ашиглаж үзээгүй хоёр эрхтэн байдаг. A B. Харин түүний хошного бол maybe. Аймар мөнгөтэй болчлоо гэж яриад байсан рэп тэвжээ дээр ирснээ тэр. Над арын халгаж хаалттай бистэ бистэ мэ. За болоо, иймэрхүү жоохон хүүхдүүдэд хамаагүй аймар юм хэлчихвэл шууд уйлчдаг. Манай Sleepy-гийн биеийн жижиг бэлчээр нь бүр жижиг. Гэхдээ яг гоо Sleepy охидуудын жицэгийг дор нь хайгаад олчдөг. Яаж вэ гэж юу? Гарчид нь асааж байгаа дотор нь яваад орчихсон. Okay. Хөөрхөн холболт хийжтэй юм байлээ. Тэгээд өөрийгөө бодно. Би бол рэп тэвжигийн яргаа загсан. Яг үнэндээ ластик шиг шүтдэг үст та. Үхэр тэрийг авах гэж аргаа барсан бас чаргаа зарсан. Sleepy наашаа алхаж ирсэн. 100 болоод явхаа больчихсон байлээ нөгөө балаа чаргана. Хоёлоо танаад очих уу? Надад хонь гаргана харин чамаас салаавч гаргана. Йоо. Амьдрал үзэж эр хүн болно. Амжилт хүсэж нэр хүнд олно. Хичээж тэмүүлж хийх нь гол нь хичээхгүй бол ийм хүн болно. Okay. Найз охины чинь элгийг авнаа. Надтай чаталж байгаад өгчих вий. Гудамжнаас нэг бөбөө олж ирээд баатал заагаад өгчих вий. За, харж байгаарай. За, одоо шаагаарай. Аа, за, okay. Энэ Виктор гэдэг шалбаагийг чи би арчаад гаталчих уу? Эсвэл Sleepy хэд өөр дүрчин гэдгээ түүнийг давчаад баталчих уу? Ер нь миг аха би нөгөө нэг 3 хоног авчаад баталчих уу? Аа. Виктор амаар бол гангстер, бараг шаадаг Детройтын писта. Уулзсан хүн болгон манарч унадаг дарах шат аман шавах хэт хортой писта. Уралдвал хөл гарна гүйцэгдэхгүй дарах шахдаг метро нитротой писта. Гэхдээ мань хүн аймар амжиргаатай. Траншаанда метротой писта. Аа. Энэ баатал надад амархан. Учир нь өрсөлдөгч Виктоз гэдэг мулцан писта штэ. Чадвар нь шавхагдаж чанаргүй холболт энэ тэндээс хуулцсан писта штэ. Харин ман чи rhyme book, punchline, metaphor, wordplay тулцсан писта штэ. Тэгэхээр манайсаа жоохон айж яв. Season 3-т орохын тулд шинкаудын нэг нь болцсон писта штэ. Okay. Виктоз яг үнэндээ улс биш ээ. Олон жилийн өмнө баян өлгий төрсөн. Харин хүүхэд нь тэр нэг жил Circle K-ийн хогийн саванд нойлын цаасаар өлгий дүүрсэн. Галт тэрэг нэгэнд хөдөлсөн. Чамайг суулгахгүй дүүрсэн бүх вагон. Мань хүний доотхыг гацуурхан гэдэг мөнх ногоон. Okay. Яг одоо чирээ дээр хүрүүвээ хэрвээ тэр зөрүүгээ харсан бол ялан чиний Фредээр зүүрүүгээр үүдэн чи биш зүүдэн чи ухтна. Өнөөдөр би чиний Фредди Крюгер. А. Last X уг нь аваа Виктортэй таарад түгшнэ гэж хэлсэн. Мань хүн нэг удаа миг ахад ялуулаад өгөөч гэж бүкснээ ирж ирсэн. Бас дээр Gold Digger. За, харагдахгүй орж ирсэн юм чад. Энэ ард харагдаагүй юу? Аяас байгаа зү. Харагдаагүй юу? Харагдаагүй. Аа, би чи биш юм. Таных чи ямар аймар харагддığım бэ? <laughs> Миний камер дээр харагдахгүй. Нэг миний гэрэлт тод байгаа юм байлгүй. Харин тийм ээ тийм. Энэ бас хөрмөлөө гарч штэ. Аа. Энэ химээ ороод ирчих. За, амжилт.. Йоо бүр энэ бас мөлхөх хэцүү байна. Камер наашаа харсан чинь бүр наашаагаас мөлхөлтийн мастер хийсэн шүү дээ. Гэхдээ би ингээл ер нь бол хаалгыг дарцсан багс толгоогоор. Химээ гараарай. Энэ химээ бас мөлхөж орж ирнэ. За. Миний энэ юу гэдэг таалагддаггүй юм уу? Тэгээ над юу бичнэ сонин энэ дарагдаад. Харагдахгүй тий. Харагдана шүү дээ. Оо. Нөө харагдахгүй. Боллоо. Яагаад үгүй шууд. Нас гоныг өнөөдөр би чиний Фредди зөрүүгээ харсан бол яг одоо чирээ дээр күрүүгээ хэрвээ тэр зөрүүгээ харсан бол яалан чиний Фредди дээр зүүрүүгээр үүдэн чи биш зүүдэн чи ухтна өнөөдөр би чиний Фредди Крюгер. Who is Freddy Krueger? Ластик суг нь аваа Викторцтой таарад түгшнэ гэж хэлсэн. Мань хүн нэг удаа миг хахад ялуулаад өгөөч гэж бүкснээ хэлж ирсэн. Бас дээр Gold Digger охиноос гонроо авчлаа гэж надад төгснөө хэлж ирсэн. Тэгвэл Пиздаун багадаа санхүү эрүүл мэндийн зөвлөгөө авахгүй үгснээ гэж хэлсэн. Hip hop mentality, No Mix, Dark Side, Pants тэгээ Pound-аас авч ив. Мань хүн барзгар нүрнийхээ батгыг савандаас авч ив. Сураг сонссон өчигдөр тэр санхүү өгдөг ах нартайгаа саундаас авч ив. Нэг ахаа 2 минутын time out тэр орон чи раунд авч ив. Nice, nice. Okay. Хоёрдугаар раунд. Юу гэдэг байгаа юм бэ, Sleepy? Хөөрхөн шааж штэ. Sleepy бол гоё л байна. Тэрнээсээ бараг үсрээ талигч юу? Бас л аймар шаадаг пизда шүү шүлсээ залгич бол. Би чамайг тэмүүллийн дүүгээ бодсон чи харин гасдаггүй байсан юм уу пизда чи. Гэтэ чи бол хэнд ч хэрэггүй лалар яг л астдаггүй машины астаач. Амь тэмцэх хэрэггүй баатал эхлэхээс ч өмнө аль дээр дууссан. Чамайг бол хүү юмны хэрэгвэс зүгээр л бактери устгал. Степийг урдаас нь шааж дууслаа харин одоо эргүүлээрээ. 1 2 3 4 5 бөөс пизда ирчихсэн байж тээ гэр бүлээрээ. Би яг хар байж болно. Гэхдээ Sleepy шиг халтар арай болоогүй. Бурхан түүнийг зурж дуусчаад баллуур хайгаад болоогүй. Йоо. Үгээ бэлдээд тулаанд ирсэн ч булаад дэвсэн чиртэй пиздаг. Last X-ээ яриад байсан улаан хэвсэн чи штэ пизда. Имэн хэлсэн. Sleepy-г гэртээ байлгаад дэмий гэсэн. Учир нь тэр осорж амаа Наба хоёрын ремикс. Манай Sleepy пири биш шүү, пири биш. Хэд вэ гэж юу? 9999. Punchline чинь ажиллахгүй байвал нэг арга зааж өгье. Өмдөө тавьчихаж болно шүү. А харин гутлаа тэлбэл ална шүү. За Sleepy-г шааж дууслаа одоо камер руу нөхөө. Чимээгүй байж гараа пизда ярьцлага өгөөтэй. Okay. Тэжээд орж байгаа бүх залуустаа амжилт хүсье. Хамтдаа бас ингээд энэ зүйлийг бүтээлцээд гоо Sleepy пизда шүтээлтэй. За. За окей. За Sleepy-гийн раундыг. Харанхуй живсэн хип хопыг Клаур шай нар гартал шаана. Монгол хэлтэй үгсэн үйлдэж би ховор аян барагтал шаана. Викторийн өмгийнхийн смок шиг харагдаж таавар тайн аргатал шаана. Sleepy хэр өөрчлөгдсөн харж ав одоо Snoop-тэй үтсэн чи over time гаргатал шаана. Чанга чанга. Тэр тамхи татаж байгаа хүнийг дуустал түр хүлээ окуркийг татдаг. Үзэгчид коммент биш шүү хост түрүүлээд агуулахыг хардаг. Sleepy далай гаталсан цуст мөр үлдээ акулын дардаг. Харин Виктор бол ойлгомжтой пост бүхэн дээр шакулыг дагадаг. Чи бол хомсон цуваа харин би fresh food гэрийн. Чамд зориул шидэн панч хаягл ирлээ тэрийн шууд хэлье. Тоон дээр чи гуаглаа сэрэн шүү хэрээнүүд гэрийн шууд ирээ. Аав нь түүнийг бүтээчээд ээжд нь хэлсэн. За free шүү free. Викторч тэмүүгээс эхэлсэн яргаа загсан. Одоо орон нардуулсан биз та. Архичи бөбөөчтэй амьдралыг биеэр мэдэрч сартуулсан биз та. Хар энергитэй харанхуй шөнө хар дарж явахдаа хардуулсан биз та. Дээрэс нь аймар азгүй гаргүй хүний эхнэртэй явж байгаад гардуулсан биз та. Моникийн зөв дэвжээ бол дайн хаа сайгүй тулаан гараастай. Захын аймагуудаар цус ойртолт их байна гэсэн түүний гэр бүлээрээ бүгдээрээ холбогдсон улаан зураастай. Баатал дээр бусдыг хараах шиг болдог. Чиний раймуудыг сонсоод би кринжил зараах шиг болдог. Миний өмнө хэн ч байсан хулих бараа шиг эсвэл бараах шиг болдог. Тэр бол Увс аймгийн хоёр дахь celebration дараачийн тодорхой араагшин тогтох.. За, хандивын аян зарлчээ. Battle энтрээ түр пауз. Би өнчин хүүхдүүдэд тарааж байгаа маа өнчин чихэн дээр чи full house. Йоо. Аа. Чам шиг илэрсэн гарууд аптек дөрөө. Хальтхан зургийг бичсэн мөртүүд Викторз гэдэг алт дээр алт яг хүрнэ. Sleepy-гээс зугтах хэрэгтэй гэж өөрчлөгдсөн аль дээр дөрөв. Одоо battle-ын түүхээс чамайг delete хий. Alt F4. За. Эй, за чимээ гаргая guys. Виктор хоёр байлаа. Виктор хэд байна да? Ер нь бол манай Sleepy бол тэгээд battle болгондоо тэгээд сайн үздэг. Гэхдээ энэ удаа яалчгүй Виктор зэ. Тэгээд Виктор яалчгүй тэгээд бас нэг юм хандсан байгаа байна. Чанга байна. Тийм, миний хувьд ч гэсэн Викторзод саналаа өгөхөөр байна. Йоо, тэг жоохон хөнгөн явж байгаа. Дрон зойж байгаа. Одоо наастаа явлаа штэ. RD. Түүний эсрэг next цагаан борд. Түрүүний battle ыг харлаа. Хот дог нэлээд давраад биш үү? Йоо, хөшөө, миний чин гараас ядраад биш үү? Йоо, RD-г эрүүл байхад л гамбаах гавалдаг. Бас үнэн хайпны ёстой хүүхдэн сонссон ч гэж толгой савладаг. А, RD-гийн ээж нь ааваас нь мөнгө авсан болохоор л түүнийг 9 сар тээж өгсөн. Мөн наркотик лалар би түүний найз нөхөдтэй хамт ээш гисэн. Чи бол өмнөх battle ын хамгийн утгагүй зүйл. Яг талхан дээрх майнус, аачи тонус, колони анус. Сануулсан шүү би хот догсын талыг нийцэн шал feeling like тайнус. Чи бол дэвжээгийн хаягдал, өөр хэлбэл рэп гутамшиг. За чи яг respect my uncle Бонсай ах намайг анх аа ус сурж байгаа дагшин хүн болоорой гэж захичилаа. Энэ чинь чихэн рэп удамшил. Ёо, ман чин секс биш, next цагаан богд болохоор жоо хойш. Ман чинь хэрвээ нэрээ солих боломж олох юм бол тэ Гуччи харин чи харин давай доошо. Манай хүний панч нь эргэтэн шиг жижигхэн юм шиг байлээ. Ман тэгэл колонтой battle тай байлаа шүү дээ. Жижигхэн хүүхэд байлээ. Би чамайг шаахын тулд Москваас наашаа энд чи би аймар яарсан. Азгүй ёстой найз нөхөдтэйгөө Tinder дээр таарсан. Моникагийн биеийн л энд байгаа. Сүнс нь бол авсандаа л байгаа. Би чамаас илүү. Яагаад гэвэл миний мөнгө манай найз зүг болоогүй. Дансандаа л байгаа. Season 1 дээр чи надаас өндөр байсан. Тэр үед би хүүхдээрээ байсан. Тэр үед би зандан байсан, чи харин хүүхнээрээ л байсан. Okay. Next цагаан богд байлаа. Одоо хамтдаа RD сонсъё. Тийм ээ, үнэн. Чи бол хоёр дахь секс. Гэтэ лалар минь үгээсээ цээж. Миний өрсөлдөгч юм бэ? Who's next? За тоглосон аав хүү алин үнсэн. Чиний адилаар ээж чинь ч гэсэн миний хоёр дахь секс. Юу хийх юм наачаа та мухачаа. Хичээж хичээ пистакууд нэг мөр рэп начин шав. Хүүдээс ичдэг пистанууд нь бүгд сонс. Би бол хотын чинь эзэлэхээр ирсэн хойноос ирсэн санжаатам. Ямар логик сэтгэлгээ байхгүй. Писта хараа хитрэн фантазн. Нүд нь улаанаараа эргэлдээ сэргээшин бангазн. Одоо гэрч авсан чи оруулна, гэр чи ойрхон болно, гэрээ чи хаан таазна. Юу тэр нь түүнийг орно. Гараад болоо тэнэг ац минь. Йоо. Чи надаа яг л тэрэ шиг тээрэмдүүлж байна. Иймэрхүү элийн бацаанууд үнэхээр нервтүүлж байна. Чадахгүй ч битгий гудамж ярьж пистан чи гудамд гарсан эхний өдрөө л малгайгаа тээрэмдүүлж байна. Йоо, залуу хүн шударга бусыг тэвчих ёсгүй байна. Шударга бусад огтхон ч хандаж болохгүй хайн. Тэгэхээр би яг одоо буудал морьсон хулгайчуудыг кайн. Нэг нь тэр байна, нөгөөх нь энэ байна. За дууслаа. Okay. За ард чимээ гаргая. Манай талаас ороод талаас ороод. Чи бол найз охидтойгоо бүх дотоодыг нь урсан. Өөрөөр хэлбэл савдаг. Хоёуланд нь адилхан юм байна. Ман чи санхүү сурдаг, чи харин санхүү авдаг. Okay. Йоо, энэ чи дөнгөж 2 дугаар раундын эхлэл. Битгий сандар, битгий шантар. Хопста гоо биш ээ, битгий хандар. Андаа яг үнэнийг хэлэхэд чиний яриад байгаа найз охин гэдэг хүн чинь чамаас өндөр. Би хэрвээ чамаас ах байсан бол чамайг амиа хорлоно гэж зөвлөнө. Яагаад гэвэл би рэп дэвжээгээ залуучуудын асуудлыг хариуцсан зөвлөх. Чиний хийдэг зүйл чинь battle биш. Okay. That is funny. Секс байгаа багц чинь аа. Оюун Эрдэнэ засгийн газрын залуучуудын асуудлыг хариуцсан зөвлөгчтэй. Зөв punchline-ы хулгай. Түүний олонний танил crush ингэж бодож байна. Кром тулгай. Үүднээс нэх аймар тэгшхэн арцан шааж байна. Далийгаач гिचим юм. Маргаашнаас эхэлж хот дог шиг юу ч уудна гэж талийгаач гिचим юм. Йоо. Талийгаач хот дог шиг хараал чинь нэг зам бүгдийг яаж байгаа ярилцсан. Гэхдээ уучлаарай, миний хувьд Гричо мессеж би чамтай тавч харилцсан. Батл дуусаад хот догсынхон C boys дээр яваал гшаанда. Хэрвээ рэп твж дээр баталсан хүн нь скиллээрээ хүндэлдэг байсан бол чи намайг ахаа биш, бүр ааваа л гшаанда. Гурван улирлын туршид батл хийсэн хүн болгон түүний хүзүүний талаар хэлж байдаг. Манай хүний хүзүү нь яг дархлаа шиг жоохон ядрангуут гилж байдаг. Бас заавал биеийнхээ нэг гилжий байх ёстой шүү байт юм билээ. Хүзүү жоохон тэгшингүүт боовон зүйлээ гилж байдаг. Шинэ үе. Гэхдээ уучирсан сэдэв. Арай өөр юм шаачиж болно шүү. Ахиа охин гэж шаах юм бол лалар минь ээжтэй чи суугаа аав чинь болчих. Йоо. Дайрсан бисаг зайлуулсан болохоор байна би таалаа бүртэн. Найрсаг дайсаг шатаж харсан гаалаа өртөн. Байсан айсан айсан гэсэн холболтой та нарын айлаа мөртөн. Басчлаа пистануудаа басах тусам чи би баазар шах та хоёрыг сайлаа бүртэн. Йоо, хөгшин залуу гэлтгүү. Тархи угаалгах сэтгэхүйн дороотолтой. Төрсөн ах дүүс унтаж хүүхдэн төрн оюуны хомсдолтой. Замын зузаанаас идэн мянгаараа тоологдох зам тээврийн осолтой. Найз охин доор нь TikTok үзэл хэвтчихдэг. Учир нь түүний бэлэг бага ангийн боловсролтой. Өмнөх батл дээр Кола өндөр одтой байсан болохоор нь өөрийгөө ялагдана гэж битээ овоо хэдэн төгрөг саацсан юм аа. Гэхдээ чи битгий баяр учрал таларстай хамаг битний сая таачих юм аа. А season 4-т ороорой ахын дүү. Би өөрийнхөө сурсан мэдсэнийг чамд тус тэм шиг л заачлаа да. За, уучлаарай мигахаа. Дэвжээн дээр чи ахиа шинэ батл чинь түрүүлсэнгүү. 72 цаг эмшгэл шаачлаа за. Йоо, түүн чивээс байгаа. Хөлгийн зүүн. Хүмүүсийн зарцсан мөнгийг шалан дээрээс түүн. Яа тийм суг байгаа гэвэл next цагаан богд бол секс цагаан богдын төрсөн дүүн. Йоо. Чи мөн нааг муултын гинэ. Энэ өдөр энэ цагт ма хуушуур нэмэг. Стан одоо нааг дух цэцэг шиг магт. Окей. Орооч. За, хоёр баталчид нэг чимээ гаргаж ирэх. Next round. Миний хувьд RT байлаа. Тийм, миний хувьд гэсэн RT илүү байлаа. Би бол RT. RT ямар даа. Би бол зөв илүү уучлаа штэ. Хоёр баталчдад баярлалаа. За, next тэгээ амжилт. За, ингээд гурав дахь баталдаа орцгооё. За, гурав дахь батал Mad Mogi. Mad Mogi байна уу? Mogi. Түүний эсрэг Түүний эсрэг 17. 17 38 17. Ая тавиад өгвөл фристайлыг би идэж явна. Харин чи сарын тэмдэг амандаа хүлхэсэн. Хамт суугаад дууя. Чиний хэлэх үг чинь манда. Хараа ерөө хар чингэс. За, аль нь ч гэсэн чамд бол амттай. Аа. За, тиймээс тонгоо хонгоо саяхан барсан чиний хонгороо. За, тэгээ очоод зодоо шаа ч юм уу дөнгөө. Манай хүн гарч ирээ зогсно. Тэр хараад байгаараа сайхан гүндүүг шаадсан шүү хөдөөний ах шиг. Аа. Эр хүн цэргийн албаа хаагаад ирс. Чамайг хүлээж ирсэн гэргийн хэвлийд чиний өрсөлдөгч тэмүүлэл доллир хүүхдээ чигс. Өөрийгөө гудамж шаадаг. Тэнэг бацаа зүсээс утгад найзуудын хэлнэ. Сайн манай чи бүлцэн гшаан. Миний өрсөлдөгч гацаа бас сахараа татдаг билүү? Өө чи сайхан тэмүүлэл баавсан мэд бүүги билүү? Чамаас дүүрэн хэн шүү. Пүүстэй үнэрт нь хулмас. Чиний эхнэр бол алмас. Мэд мөги одоо хүртэл автобусанд хүүхдийн карт дардаг. Жолооч хөөе пистан бүүхэд ахаа одоо хүртэл манай ээж унаа хүүхдээ гэж хардаг. Хөөрөө тохиолоо чат чинь орой үйлээ кино үзэх үү. Тэгсэн нөгөө охин мань хүнийг таалахгүй гэр лүүгээ харьлаа гин. Тэнэг өстө уурандаа хэлнэ. Хоёул үзэх үү. Тэгээ болоогүй болзон дээр зодооны түүхээ ярина. Муу хүнтэй тааруул надад хэл. Би түүнийг ганц л зохино. Нөгөө охин дотор мишигээ бодно. Би чамайг хараа ганц л шаах байх шүү. Аа, би энэ чинь хамгийн баавар. Миний фристайл онцлог таавар. Мэд мөги дэлгүүрээс тамхи ширхэлдэг. Цорхоо бэлгэвч хэрэглэдэг. Архи уугаад сэрэгдэг. Тэр писта энэ байдаг. Аа. Шашуу писта бүрэлдэж байхад дөрвөн залуу шоцсон. Тэсэс өмнө чи. Тийм учраас таны эцэг эх чинь чамайг 9 сар зулбах чи хүлээсэн гэн. Өөрийгөө хипхоп батлчин гэж боддог. Чи бол зүгээр л сарн хэрэгээр эвлээд байдаг өдөр тутам. Дэвжээ бол миний гудам. Хөө юм гүлэг минь манайхаас айрл. А фристайл. Яа, тэгээ сүүлийн punch ыг холбохгүй байгаа бол би гайхаад ах юм. Тэгээ одоо л холбох нь тэгвэл холбохгүй. Орон миний онгод, миний punch болох хорон чиний хонгод, гэртээ очиж донгод. За батл дууссан, энэ чиний сүүлийн сонголт. За, цаг болж шүү. Дуслаа. Окей, 17 байлаа. Би чамайг шаач хам хэлтэй. Тэр нь чамайг зовоох там гэлтэй. Халзан дээр нь утгагүй мөглөдөг бусдыг бааталч юм лам гэлтэй. Өнөөдөр Мэд мөгийн нэг кил нэмэхээр энд ирсэн. Seventeen гэсэн нэрэн дээр нь дэвсэн. Сониноос манай халзан лам мартахгүй тул бүх майн мэгзмээ би энэ дээрээ шивсэн. Дэвжээ сони юм их үзэж чинь. Хүүхдүүд бааталтан гэж нүрээрээ наалтсан шааж чинь. Зарим нь сүнсээ зараад хэдэн пааз хаасалтсан шааж чинь. Хамгийн амар нь Last X-ийн үхэр тэрэгний үхэр нь энд зогсоод надтай бааталцсан шааж чинь. Би Чингис хаан шиг чамайг дуусгана ганцхан тулаанаар. Чиний карьер эд хөрөн газрыг булаана. Чи энд фристайл хийнэ гэж солиорч зогсохоор арилгуулна хацрын улаана. Арай ухаж гаргаагүй биз дээ чамайг зөөрөөс. Үнэхээр дургуутан байна харах чамайг ойроос. Архичин ажилгүй агсан биз та. Гудамжныхаа ганц Чак Норрис. Хэрвээ панчууд хоол юм бол би ахлах тогооч хамгийн сайхан амтыг жорлоно. Чам шиг юм тувдаа гунжуулсан биз та бүдүүн хэд гоёдно. Чи бол зүгээр л явдаг жорлон. Дахиад сайн сайн сулуун толгойтой, сумтай болоод энэ улам толгойтой. Энд биз та айхаараа өмнөдөндөө тусаасдаг болохоор даамсагчулж ирдэг гэсэн тулаан болгондоо. За. Окей. Окей. 17 хоёр дахь раунд. Мэд Мөги чи бол season 2-ын мууми. Чамайг шартаа шаач лайлуу надад 100 хий. Чи бол бэлгийн сулрал. Өчигдөр би танайд хонголсон эхнэрийнхээ жирэмсний тест. Гүндүгүү царайтай би та саппорт дээр зогсож байсан бүсгүйтэй гэрэлсэн ген. Мэд Мөги октоодлоо хаа гин нөгөөх нь зайлгэн тэнэгстэ заа гин. Мэ баха одоо энэ утсаа харж байгаа пистакуудыг шийтгэж. За тэг анхнаас утсаа хараа сурцын шаав. За чамайг одоо утсаа хараа наа чи гүлэг чи өгзөндөө чигчиж тэг тэг чи наадах бүр суугаа дүлээ дугаагаа давчих. Утсаа хараа доошо тонгоогоод өгвөл мэдрэлийн тасаг өвчнөө болгоод авчин шүү. Фристайл явж байхад үзэгч сонсогчд ойлгоогүй. Аргагүй ч рэпперүүд нь чам шиг утсаа хараа хэдэн мөртөө явдаг. За тэгээ фристайл гэд өглөө шаач уу. Чамайг гэрсэн мэпах зээч түгжээ шаачна. Ай тавиад өксч пэрэгээ тэнэг бистэ хойлогдо бүжээ шаачна. Season 2 дээр эст зэрэг энерли 50-аас шааж л. Оппозит бол гудамжны их шиг бас хөг. Чи бол зүгээр л сансар баар савдаг юм сүг. Би чамд дуу зориулаа оппозит баарны буг. Найзуудтай амар хайрт бүх зүйлээ хуваадаг. Найзтай уухар эхнэр дээрээ шооддог. Тэгсэн тэнэгстэй маргааш нүүстэй боддог. Мэд мөг чи зээлээ төлсөн үү? Үүст хүү андуурч хар дарсан дарсан писта байж. Мэд мөг бар орно. Анайнар дайлан цайлна. Буудлын ороод өглөө сэрнэ. Чиний сонсох хариулт жижиг шодоо минь одоо чи зайлгна. Хей бүсгүй минь хай. Мэд мөг чамд чадчих чиний хэлэх хариулт юу вэ? За би чиний өмнөөс хариул. Хөгшин зүүнэг минь goodbye. А. Ивэм нэмээ хавьд далай бол дэлдэрнэ. Хүний нүд рүү харж чадахгүй хил ам түгдэрнэ. Алхтаач бүдэрнэ. Чи надад таарсан болохоор гадаа хасах 30 30 юм байсан ч би чи хөлөрнө. Е. За дуслаа. Окей, за чимээ гаргая. Мэд мөгийн хоёр дахь раунд. Би хатуу амьдрал халдаг хөрдөг. Саадаг бол шууд дардаг сүрдэг. Харин ч юм уу алиалагч өөрийгөө фристайлыг аралдаг өрдөг гэж боддог юм уу далдах бүлдэг. Чамайг хүний нэг хэсэг гэж төсөөлвөл чи доошоо тийм нэг цав тавилтаа. Шал арчаал явахын ажилгүй атсан ат чинь лам юм биш ядаж өөртөө хэмжээний сан тавилтаа. Хужаа гүлэг гэрээ сандаг болохоор сардаа нэг ирээн гардаг. Энэ биста сайн дэж панч бичих гэхээр бичиг үсэг мэддэггүй болохоор л фри явдаг. Бүдэг минь дуустал бичсэн эртээ панчууд минь шаана хүзээг чинь цуутал. Авиасгүй биста мянга хичээгээд очих газар чинь үзэгчийн суудал. Би чамайг зүгээр л нэг муу харах гэж харсан. Халзан биста гэнэт савах гэж гарсан. Балиар педофилиста би нэгдээ чебурашкаг бавах гэж тайрсан. Үнэндээ чам шиг юм халзан бой хэн ч хүсэхгүй. Алим шиг улаан хацар дээр чи хэн ч хүсэхгүй. Учир нь чи толгой дээр нэг ч үсэхгүй. Согтуу биста байнга зүүлгдэг. Фристайл дээр хийн гэж зүүлгдэг. Дэвжээ үзэж байгаа хүмүүс минийх дээр саагна. Харин чиний хэсгийг бол шууд гүйлгдэг. Зүгээр хэл үггүй хамаа зайлцгаа. Чиний хийх зүйл хипхоп биш аймгийн качкар. Энд байгаа хүмүүс бүгд чамаас сайн. Учир нь чиний түвшин бол аймрын баачка.. За окей, хоёр бааталчиндаа баярлалаа. Чимээ гаргая. Sorry бачка тий. Тий. Бас ингээд сент нь болохоор free яваад байна л даа. Тэгээд ер нь бол энэ чинь бас нэг skill байгаа юм л даа. Тэгээд энэ бэлдсэн хүн бас өөдөөс нь ингээд яхаа бас ялчгүй энэ дээр илүү сонсогдоод байна л даа. Ер нь Punchline тий. Тийм punch яв. Гэхдээ чамаас бол тэгж free яваад ингээд энэ зогсох бол бас энэ олон хүмүүст бас Чанга тий. Чанга штэ бас тий. Тэгээд илүү гоё rhyme-тай, илүү гоё punch-тай байгаарай гэж хүсмээр байна. Тэгээд миний хувьд бол Mad Mob. За би за Mad Mob. За баярлалаа. Free явж исэн биш үү жаа. За ингээд дараагийн battle-аар Даваа долоо. Түүний эсрэг Брук. Брук байна уу? Юу яцгаана? Жоохон хоцорчлоо уучлаарай. байгаа. Энэ нээрээ миний өрсөлдөгч юм уу? Та нар хэнийг доромжлоод байгаа юм? Өнөөдөр сайхан battle хийнэ гэж би гэрээсээ цөстэй ирм ордсон шүү дээ. Миний өөдөөс бараг snow ирнэ гэж бодсон шүү дээ. Надад битгий гомд. Чи цаашдаа амьдралыг хичнээн удаа зүхэх бол доо. Эцэг чинь малын гарлагтай өдөр үсээ засуулахад чи үхэх хорвоо. Би жоохон ичимхий талдаа гурав дахь этгээд ороод ирэнгүүт бие эрдیں۔ Хадны манганаас айгаад найз охиндоо наалдаж хэвтэнэ. Гэхдээ оронд орч би байдгийн. Окей. Энэ үйл Рүдигийн цээжинд хоёр гэр зоож өгье. Тогтой гэрт байх юм уу? Өөртөө таарсан өрсөлдөгч олж ав. Ластиксийг богтойг шаах юм уу? Йоо, чи хэнд ч хэрэггүй сорлон дуусан вэв шиг орондоор нуусан лев шиг олдохгүй байгаа лив чиг гів чиг чам шиг шив шиг болсон гам шиг надтай таарвал таарсан газартаа хүртэх ёстой хүртвэл ёстой гоё гэдгийг багтаж ядсангаа батлах ёстой гэдгийг. За. Аа. Уул нь гоё явжсан шүү дээ. За цаг явсан. Окей. Нэг факт дэлгэе. Энэ хүн чинь миний шавь. Одоо ирэх хавраас төгсөн. Өөрийгөө хар нэга гэл аймар агсраад байгаа өстэй. Үнэн наа чи миний цавинаас төгсөн. Йоо, уухайхаа хажуугаар хулгай хийнэ. Налайхан азаагч холоо гэдэг. Чи намайг battle-ыг ялах юм шиг санагдаж байна уу? Наадах чи архины сагаа солио гэдэг. Йоо, миний үгсийг май уншаад дивжээгээс бүр хорихын гинэ. Пиздам дахиад өөрийгөө үхэл бас нэг аг шаавда оргин нэрлээ. Чиний оронд бүрүүхтэй таарсан бол би ирэх үгүйгээ сайн бодсон байгаа. Чи ч яах вэ? Пиздаанууд нь та нар комментаараас хуцаж байхаар ирээд дэмжсэн бол хүсээд байгаа тийс чи чайп болцсон байгаа. Йоо, чи бол Джексон биш. Хар төрсөн хараараа л төгсөн. Манайх өмнөх season дээр яг чайп болох гэж байсан чинь тэгвэл ингэ залтай пизда. Хамаг авилгалаа хараагаар төлсөн. Йоо. Түүний баруун гарын чадал дууссан. Зүүн гараа саяхан солиулсан. Зүүн хараагийн гэж пиздакууд хаана? Хүний ганц шав архинд оруулсан. Шатсан байхдаа таарсан. Хөөрхөөс ийшээчгүй тийшээчгүй хэвтчихлээ. Тэгээ босч ирсэн. Хэвтчихсэн бордюр дээр шээгдэлсэн болиоч гэсэн ч. Би шаагүй хийшээ гэж хижээлээ. Гаднаа бол эр хүн. А харанхуй болоход мөнгөнд нь тааруулж хавчдаг. Өмнөх battle дээр суг шаасан уучлаарай үзэгчид ээ. Би хүндэн тааруулж харьцдаг. Нүүрэн дээр чинь халуун үгсийг асгана. Чи өмнөхөөсөө ч илүү түргэн болон борлноо. Сиуд асамнаж согтуу live-дна. Чамайг рукийг хүргэн болгоноо. Okay, Brook болоо make some noise. Аа, хэхүү. За дараа хоёр дахь раунд. Чи надад хоол болохгүй. Зүгээр нэг жүүс юм уу? Харуудын урлаг оргин нэрлээ чи усанд орж үзсэн юм уу? Яг л бодсноор нэг явахгүй хэдэн үгс гоншиж байна. Чамаас илүү шаадаг урт пизда миний салтаанд унжиж байна. Хүмүүсийн царайг хараад чиний утгагүй үгс эдний чихийг зовоос нэг мэдсэн. Балга ерөөл архи марих. Наа балга ерөөлөөрөө та нар өдийн бололц голоо зовоосоор ирсэн. Иймэрхүү сугуудыг биш, сайнуудын ялгал таашаал юм байна хамуудаа. Яриад байдаг хөтөд чи special дээр нь шаачаад ирлээ лалруудаа. Энэ олон battle ын дараа намайг чамтай тааруулсан доромжлол байсан. Түүний усанд ордоггүй шалтгаан нь ээж нь хүчлэлтэй усанд оруулах гэж оролдож байсан. Яа. Одоо миний цус босолж байна. Хэн ч намайг дийлэхээргүй гээл. Ялсан ч ялагдсан ч RD даваа талаа нэг ч муу battle хийгээгүй зайл. Чиний battle дах, хэрэлдэх, инээх, уйлах ямар ч ялгаа алга. Battle ын нэр хүндийг гутаасны чинь төлөө чамайг баривчлаа. Hot dogs тусгаалга. Хатуу панч гаргаж чадахгүй нь. Багшийн шаваа хайрлаад ах юм. Хоёулаа battle даа дэмий юм шүү. Пста чинь балга ерөөл хайгаад байгаа юм уу? Шимий юм байна шүү. Чи л үдэж хараал хэлүүллээ. Урсгал ус чиг тогтун үнийг. Өмнөх battle ыг баруун гараар өгөөчдөг гэд бас муухай шаах юм аа согтун үнийг. Йоо. Хоёулаа харах уу? Цаг хэтэрх үү, ам сэтрэх үү? Эндээс гараад Нобитойгоо хамт гэлтэрхүү. Тэр чинь чам шиг зам мэдэхгүй. Багшийн өөдөөс хэрэлдээ шагаа. Чи одоо бат энэрлүү. Үгээр халигээ цалгисан биз та. Одоо л нэг номондоо орж байна. За тэгээд сайн battle даарай өгшөө. Одоо хүсээд байдаг ч хүрч чаддаггүй аваргын цомондоо хүрч. Йоо. Battle хэлэхэд ямар байсан? Battle дуусгах бас л тийм. Томоороо лайгаараа андаа. Намайг богтой шаах юм гэнэ үү? Солиороо даагаараа сандгаа. Янхан байсан ч хамаагүй. Дагаал явчихдаг. Үрээ боддоггүй садар юм. Багштайгаа түрүүнээс хойш золгоё гэдэг лүү. Энэ золгодгүй лалар минь. Йоо. Яач уур хүргэж байсан? Би одоо шавээ голлоо юу? Миний боо босч юу эсвэл энэ даваа долоо юу? Тэр бол гудам сайтай айлын цор ганц бузар үр. Түүнд season 3 дээр итгэл хүлээлгээд хэрэггүй шүү пстакуда. Энэ чинь 450 саяын базар гүр. За цаг дууссан. За чимээ гаргая. Yeah, that's hard. Эхний раунд choke гэсэн болохоор одоо баруун талдаа л өгөх юм шүү дээ. Гарууд бас чангарсан. That is hot, hot, hot. Брук бас level up хийж орж ирсэн байна. За тэгээд мовчи саналаа өгөх цаг болсон байна. Тийм гоё үнэхээр чанга battle уудын одоо хамгийн нэг юм. Тэгээд одоо мигээ тодруулнаа. Миний хувьд бол Брук нөгөө хэтэрхий сайжирсан учраас тий. Даваа тал бол угаасаа дотор сайн үзэлтэй хүн болгон мэдж байгаа. Энэ удаа бол Брук саналаа өгөхөөр байна. Би тэгвэл даваа талаад саналаа өгч. За тэнцсэн бай guys. Санаа боллоо. That is good, that is good. Дэвжээ төрөлхийн мянган километр замыг туулаад ирлээ. Өрөөл ядах биш өөрийг ялах шалгуур учраас өдөр шөнө ээлжиж үгээ бичээд унтах нойроо хасаад ирлээ. Okay. Үгс ундран гарна. Яг л яроол нар үл харахад худах шиг. Авиа их шиг бүрэн сэтгэл зүрхээ чи зүсэрч орно худах шиг. Өнөөдөр хүртэл босгосон карьер чинь дуусна. Яг л чиний найз охины хямдхан нүрэн будах шиг. Йоо. Би бол шатрын хүү. Хэзээ ч ухарч нүүхгүй. Тиймээс өнөөдөр чамд мад тавина. Бэрсийг чинь идэж ноёнг чинь шахаж конай чи тар өнөөдөр би нэг шат тав. Тийшээ хар даа шүү. Тэнгэрийн хаяа. Наашаа хар даа. Монгол салаавч. Тул. What the fuck? What the fuck? Why? Үүдийн гүрчин өнөөдөр хаалгыг чинь тогшино. Тэр мөчид чи өдийг хүртэл юу хийснээ бодож зогсно. Чи ч бай, би ч бай хорвоогийн өмнө хүчин мөхөсдөнө. Хөрсөн би чинь яг одоо хүрээлэнгийн хөрсөн чингэж төгснө. Яг чамд нэг боломж олгоё. Нэг раунд яваад амьд мэнд гэртээ очоорой. Одоо чиний цаг явж эхэллээ. Бурхан чинь бай сонсч зовлонгоо тоочоорой. Yeah, it's okay. Шалцгаа байлаа. За, Конай чи эхний раунд. Ажил ихтэй болохоор бэлтгэл муутай ирлээ. Гэхдээ чамааг бол давнаа. Пистаг би барьж аваад ханд савнаа. Цус нүштэй хүүрийг угаан би барааны савнаа. Аз чин тааруул чи ахиад баатлын. Бурханлаг даваатай. Тэгэхээр энэ кичийг би хайрлаж бавнаа. Чи ягаа аясан кав болгоныг нэмж нэг сорж итэ. Өчигдөр чи эсийн 0 руу шаагаа орсон амар ста. Усанд орж итэ. Мэр дөгстэ. Бараг вааны ам хаашаа. Тэр ихтлгүүр дээр таарснаа над дээр аха фантам нааш. Би шаасан гичий болгоноо өнгөрөөд явдаг. Одоо булан эргээл өрхө. Энэ баатал жишигдэх зарчмаар бол чи тэнэг шаазгай би тэнгэр бурхан. Энэ баатал дэндүү ойлгомжтой мап хинстаг яг одоо хасаад. Үнэн горгор өстой тэр шүдэн зэр шүдээ ухаад чихээ ухаж араас нь тамхи асаадаг. Би энэ чинь найз охин ярихгүй. Угаасаа чинийхийг тоож шаахгүй. Амтай болгон л орж ирээ хуцдаг болж дааш тэд нар араа даахгүй. Бас чи над хип хоп заахгүй. Хүүхдийн царай жоохон хөтлөөд ирэхээрээ бүр ямар ч ах заахгүй. Йоо. Баатал эхлэнгүүт л сандраа салгалаа шаачна. Араас 0 оронгуут суултурнаас өнгө алгалаа шаачна. Аймар том мөрөөдөлтэй байж орой болгон балаглаа шаачна. Найз охиноо танилцуулах юм бол тэр цагаас хойш гичий чинь таргалаа шаачна. Толгой цирк ама бараг зүгэний үүр. За золбон хүүр минь чиний ээлж эхэллээ. Жинхэнэ бааталд одоо хушуугаа дүүр. Болсон тий. За окей, Кунаж байлаа. За шаачхын 2 дугаар раунд явсаа. Йоо. Энэ баатлын үг сонорт чинь хүрэх өдрийн мэндийг хүргэе. Эрхэм эзэгтэй танд. Энэ одоо тэгээ намайг бааталтай ялах юм гинэ мөн эзэгтэй зантан байна. Йоо. Үг бүрээ хутга шиг ирлэн, үгс бүрээ утгалаж хэлнэ. Өнөөдөр чиний нэр энэ зоноос мартагдаж эхэлнэ. Маргааш гэхэд надад шаалгасан гэдэг юм Black Squad гарчиглаж хэлнэ. Йоо. Сэтгэн бодох чадвар нь боовондоо. Түүний нэр алдар нь орондоо. Чи мөнхөд галавтан охиндоо. Эцсийн үгээ хэлээд орохдоо бил авсандаа. Мэс нэг эртээ нэг мөртөө. Үг нэг эртээ олон мөртөө шүү. Тэгээ үг даахгүй үхээ шаавдаа чи ээжтэй амьдрал гэдэг өртөө шүү. Йоо. Алтан цагаасаа хомсол чам 4 минутаа зарцууллаа шүү. Олигтойгоо юм хэлээрээ дээ. Амьдрал гэдэг зүйл далай гүнзгий шүү. Ухаан сэлж хөвж чадахгүй живчихгүй шиг сэлээр. Энд баатал болж байгаа шаазгаа ёстой одоо болтол юу хийж байгаа юм бэ? Гэхдээ Black Squad нийгмийн хариуцлагын хүрээнд л ажлаа тултал хийж байгаа юм байна. Йоо. Хор оруул хатуу амаа замбуулангийн зовлоо. Өрсөлдөгч Кунай болохоор 49 хоногийг чи өнөөдрөөс товлоно. Баатал дуусаа чи ээжтэй болно, магадгүй өнөөдөр season 3-ын бүгд шаалгуулна. Би та нарт дахиж битгий бааталтаараа гэж зөвлөнө. Хамаа намаагүй би шаад. Лалрууж юу гэж араа даад. Чи ол явж чадахгүй урд чи Кунай гээд нэг хүн замыг чи хаад. Тэр секс хийж үзсэн гэж ярьдаг. Гэхдээ зүгээр секс хийж байгаа юм шиг саад. Энэ баатал биш марафон байсан бол манай хүн хөлгүй байгаа. Шаазгаа секс хийх болгондоо нэг панч бодож олдог байсан бол тэр одоо хэлгүй байна. Чи над баярлах хэрэгтэй. Би чамайг шаах гэж 200 км-ийн цаанаас ирэхдээ ийм суг шаана гэж бодоагүй гэхдээ чи сардаа хамгийн ихтэй олдог орлого чи ардаа тавхан тэгтэй. Болсон уу тий? За окей, Кунай YouTube байлаа. Тэгээ чимээ гаргая. Тэгээд баярлалаа. За тэгээд Молчи. За би бол тэгээд шууд Кунайд өгч юм. За миний хувьд ч гэсэн Кунай GT илүү байлаа. Баярлалаа. Яг дэлхийгээ бас холбоо. За тэгээд дараагийн батал бол Last X. Last X. Түүнээс Hot Star. Hot Star. Батлыг хамтдаа үзэцгээе. Би бол азаа тэхий хор түжил хүүхэр. Last X гэдэг нь яадаг өстой. Үхэр. Шинэхэн орж ирсэн Hope Star шинэ үеийн legend чи дэвсээд гарan пистам. Season 2-оос хойш нэхэд ах юм бэ хивсэн юм уу пистам. Йоо. Мэжи хэмжээг мэднэ. Гэхдээ өөртөө огцож бардаагүй. Виктос худлаа ярьсан. Тэр лифт бол хайгаад болсон. Гэтэ суух дээр нь багтаагүй. Йоо. Чамтай секс тоглоод би ганц гараараа солгоо зална. Түүний барзан нүрийн шахвал батганаас нь толгой сална. Чемпийг чи тулаа түчин одоо чи ихэд тулаа үзнэ. Би үннээр явж ирсэн одоо үхэр тэргээр туулааг үзнэ. Yeah, nice. Тэр 5 дугаар ангидаа англи хэлнийхээ багш хэлсэн үгийг үг үсэггүй цээжилсэн. Тэнэг өстө анх мембран тогтоо танилцахдаа My name is Last X, I'm 10 years old гэж хэлсэн. Тэгээ яг баатал дээр ирсэн чинь баста бараг хэлэх үгээ мартаж байна. Яа баста ямар эрс чартаж байна. Season 3-ын чамп болно гэж мөрөөдсөн. Хүсэл чи биелэхгүй маа. Би вертосыг худлаа ярьсан байх гэж бодсон юм баста чи нээрээ л панч хэлдэггүй юм байна. Йоо, маргааш мэдээгээр гарна. Дивжэн дээр Хоп Стараас болоо хүчин гарав. Нэг аха би бууж өгье. 51 19 0 94 43. Би нэг сануулга хэлчихье. Энэ цугласан бүх хүн энэ зүйлийн үргэлжлэл, түүхийн үргэлжлэл зориглох цаг үед хараалаар угжих миний батал чиний хүүхдийн хүмүүжил зориулагдаагүй. Nice, nice. Яасан ахын дөө баатал шаана гээд хөөрөл энэ үү? Явцхан мөрөөдөлтөй төөрөл энэ үү? А? Нар бухар алга болчихноо. Надад шах өөр ал байна уу? Хүмүүс battle ыг чам шиг муу шахаар хэрүүлгэн. Би чамтай 100 таарахад 100 шахаар сэргэлэн. Хийдэггүй юм байдаггүй бацаа өөртөө 100 дуу шаагаад эргэлдэн 100 шаагаа мэргэлэн. Охинтой уулзахаараа шуу шахаар сэрэлтэн. Өөр юм болж хий ахын дүү тэгвэл ирээдүй чи өнгөрсөн наадмын хуушуур шиг гэрэлтэнэ. Battle шаахан гинэ. Зэлбэн гөлөгч хайран. Миний хүмүүс өндөр үнээр олдох үгээр тоглох шүлэгч айрам. Мэснээс сурц мөснөөс хүүтэн үг чинь дайран. Чи бол battle чинь биш зүгээр өлөгч чинь кайран. Урам зориг хэрэгтэй бол тэр чинь миний нэр тэтгэн. Би чамайг хөнгөн байгаа шороонд булна. Чи орхиод очсон итгэвтэйгээ тэр нэгтгэн. Battle чинь болмоор байвч humor чинь ахархан. Гүйцэн л гэж шаардаа ахын төв хийморь чинь бахардана. Манай зоонд орсон чинь харамсалтай. Учир нь би чамайг байнга баавна. Ирээдүй чи Ванга шиг гэлээ. Нико мажаар авах чи champ авна. Дивжээх бөөндө гарыг гэхээр хүмүүс ласт такси бодно. Пизда чинь дахиад даалгуулах нь хохин лалар минь дахиад нэг jersey тэй пизда шаалгуулах нь. Бүхэл өдөө 2 season өнгөрлөө штэ. Одоо хүртэл жинхэнэ champion төрөөгүй. Амар өстө өнгөрсөн оны 12 сард л хөөгдөн төлж ирсэн. Одоо хүртэл төрөөгүй. Нөгөө амар хайрлаад байдаг найз охин миний дээр гулгацсан ш пизда. Яагаад одоо хүртэл төрөхгүй байгаа гэвэл нөгөө хүүхэд нь золовцсон ш пизда. Яа. Тэвжээ нар гараад утга бүр яриа шаагаад, хутга бүр яриа шаагаад, гангстер юм хайшин суц руугаа тариа шаагаад, булан бүр царай шаагаад, овоо өнгөрцөн байж тээ улам бүр царай шаагаад, очроос авахтай хайчд юм бэ мантайгаа нүрдлэхгүй хараа шаагаад. Йоо. Очиж рэп үг л чам champ гэж мэдэрдэг тосгондоо баярлах хэрэгтэй шиг гөлөг нь хүүхдээс суулгүй оруулж цэцэрлэг олсондоо би season 2-д онгоноос солилцоо DS гэхэд тэр гэрт нь олсондоо би чам барилдаг гэдгийг мэдсэнээс хойш тэр рэп начин гэдэгт итгэдэг болсондоо. Энд хипхопыг хөгжүүлж байхад зарим зүгээр комеди ч хөгжөөж тийм battle дотор юу амьтаа ороод ирсэн юм бэ хөөж хөөж. Йоо, намайг эрдэнэсээр зүүрлвэл алт мөнгө юмбүү гэн харин салаад хөвчлөж тэмбүү гэн одоо би нүдэн дээр чи 20 күмбүү гэн шаалгаж хасан бол зайлж болно өмбүү минь. Йоо, 12 жилийг цуглуулад байгаа юм хайшин. Дахиад байна, үхэрч байна, бичиж байна. Спайхна камер онцроо энэ стад нэг бичлэгэнд орохоос ч ичиж байна. За цаг дууссан. Хопслоор make some noise. За Last X хоёр дахь раунд. Би battle бэлэн. Ямар ч дайсан байсан хаач зоолгон дайрна. Гэхдээ Арчер той шиг лалруудад үрэх punch болгоо хайран. Урсах үгсийн утгын нухал ахын дүү эцэндээ мэгшэндээ рэп battle ыг караоке орлог гэсэн чинь биш юм биш үү дээ. Анх удаа наранд гараад түүний амьдрал нь гэрэлтсэн. Мабринт ерөөсөө хар хүн олж хараад Hopstar гэсэн чи өөрийгөө Hopstar гэд нэрлэв. Эдгээр үгсэдэг чир чирдэг өөрийнхөө амьдралдаг камаас багаар 10 настай аавдаа хүчиндүүлсэн охины бараанд орсон чинь чамаас цагаан. Нүд рүү минь нэгцлэх ямар ч дайсан энэ тайзан дээр сүүдрээ гэж боддог. Харанхуй болохоор энэ лалрын сүүдэр нь хүртэл сүүдрээ гэж боддог. Дасаж болохооргүй нэгэн бариад авахд заваан байсан. Азгүй лалар 50 сахтаал цагаан байсан. Хаалттай дуусаад гүйччээд найзуудтай хэлсэн. Маньста хуу шаасан тэ гээл. Чам шиг лалар дөөрийгөө бааталчин гэж боддог. Алтаар ус тосоор цусаараа тэгэл. За окей. Last X байлаа make some noise. Battle маань бас гоё халуухан болж байна, чанартай болж байна. Тэгээ саналаа өгөх цаг болсон байна. Бас хэцүү л бай тий. Хүүхдүүд дэлгүүрээ байсан. Popstar байлаа. Сайн чангарч орж ирж чинь л та. Тэгтэл манай last insane байна. Ер нь бол хөнгөн тийм insane. No. Би ч гэсэн Last X төгжээ тэгээд What? Ча та нар яаж байгаа юм? Байна уу? Энэ бол Last X яллаа. Хоёр багш. Сайн байсан байна, гоё байлаа. Кричо Ирж гэн ирж гэн. Энд байна. versus TT. За. За хүмүүсээ хараараа миний өрсөж байгаа бол нэ ста. Ги ста. Тэрнээс нь зөрчлөө. Чи чинь юу лээ? Нэр чинь хэн блэ? Аа, ТТ. Түүнийг өглөө гарахад нь ээж нь хэлсэн. Би тэ. Олигтой бэлдэж ирээгүй бол миний Mad Movie өгсөн punch ыг нь очиж хувааж уу. Бараг өчигдөр асууч байв. Манай хүн уул нь хөөрхөн бичлэгэнд ирэх гээд үсээ засуулсан юм шиг байна те. Маа дахиад засуулчхаад ир. <laughs> За. Чамаас жоохон охин жаахгүй. Учир нь чи өөрөө жоохон охин байхгүй юу? <laughs> Тэгэхээр би чамайг шадар гэж хэлнэ. Чи өнөөдөр ТТ биш. Түүний тархи нь ялгц шиг үгсийг хочдогоо амаараа хамхиж чадахгүй учраас өнөөдөр би чамайг шамран гэж нэрлэнэ. Найзууд нь түүний гэрт очоод пицца захиалсан. Тэгэхээр манай хүнд утсаа өгөөд за гэрээ залгаарай. Манай утсыг авснаа. Юу 13-ын уулзвар дээр нэг бөөрөнхий тохиог ирээ залгаарай. Йоо. Тэнэг староо залгаа. За маргааш яаж баалцах уу гэсэн чинь би зүгээр сайхан анаа л байна гэж. Үгүй нэр бид нэрээ ийм хариу сонссон. Йоо. Би итгээгүй гэж. Гэхдээ уул нь манай хүн анхнаасаа ийм байгаагүй шүү. Тэр зүгээр л улаан утастай болох гээд цэгэр болсон. Миний хэдхэн л өдрийн бэлтгэл бүхний өмнө түүний итгэл өгөх нь олон сар бэлдсэн илтгэл мөхөн. Йоо, танилцаа цаг ч болоогүй найзуудынхаа эргэдэг илдэг өгдөг болохоор нийлдэг хүүхдүүд нь түүнээр хэддэг хийлдэг хүүхэн. Йоо, тэт мөнгө болохоор яг арцаар гардаг. Тэгээ хүн болгон руу цагийн 5 к шөө гэсэн харцаар хардаг. Йоо, чи бол даваа талаа. Түүний найз охин үзэгчид хоёр юугаар адилхан бэ? Айл айл нь жоохон шаагшаа чангашаа гэдэг. За цаг дууссан шүү. Аа за окей. Даваа талаа эрхэнд хорддог гин. Гречо эрчүүдийг өөртөө татаж ховсддог юм. Пэпэг панчаар үлсдэг түүнийг би ховдог гин. Нөгөө яриад иддэг готууд нь хаанаа өнөөдөр би ямааны махаар хорхог гин. Гурав дахь нь болохоор толгойтоос би гүйгээд ирлээ. Суг юм даа гэж бодоод барж иш мэрж идлээ. Дараагийн шатан дээр Пэпэг чамааг шал хөмсгтэй баяна хамгийн гоё альчуураар зүүгээд ирлээ. Миний нэрийг ТТ гин. Snow XO батлтуул скилл би ничийг нь. Би яг шааж эхлэхэд хоп хам битийг нь. Тэгээ хүн хойшоо харангуут ингэж шаадгаа болоорой гэж юм. Йоо, энэ ста айжлан миний харцнаас бас амьсгалаас тэгээ нандигнаж яваарай да. Чиний хулих Adidas бас чиний амьднаас үнэтэй миний Adidas. Тэр таашаал авдаг өөрийнхөө дэлүүхэн гэдэг гочног хэлэхдээ ста тэгээ season 4-т шаардахгүй гээл кондишнтэй ирлээ. Йоо, энэ чирээсэн писта бүдрээд унахад нил хэрүүл болдог. Босч ирээл амар фест энэ тэр явахад нь тасалсан ганзоогч эв эрүүл болдог. За окей, ТТ байлаа. За Гречогийн 2 дугаар раунд. Йоо, би одоо нэрлэж болно. Түүний зоригтой талуудыг. Тэр жишээ нь тэр хөдөө очих юм бол намайг нэг хашаанд хорих юм бол ийм л юм болно шүү солиотой маллууд минь. Йоо, дээр чиний хэлсэн үнэ. Чи нэгт payback хоёр төстэй авна. Гэхдээ доороосоо ямар хөөрхөн мөрөөдсөн жаргалтай мал вэ? Тэд бал болгон дууссаны дараа боддог. Би ямар амар шалгуулдаг ал вэ? Тэд яах машин унаж үзсэн. Гэхдээ цэцэрлэг хүрээлэн дээр. Тэгээ айгүй хөөрхөн түрүүн сая хөөрхөн тоглож илээ. Манай амиа орлох үнэ азгуустаа заяа. Амиа орлох гээд арзаг рүү баруун жигчэн уруугаа хийсэн чи багтахгүй нэг боо ээж тогоо зохиож илээ. Йоо, карьер дээр чи балчка багаад энэ үү ТТ надад их зав алга яраад энэ ТТ амар үгээ 2 дахь раунд дараад энэ үү ТТ эсвэл чи хамгийн чанга таних байсан мó? Яг яагаад энэ ТТ? Бурхан түүнийг зурсан гэсэн. Дараа нь хүн зурж сурсан гэсэн. Тахиа огт ашиглахгүйгээр. Йоо, манай хүн дандаа эко баг унадаг. Гэхдээ огтоосоо аппликейшн ашиглахгүйгээр. Ээж дүрийг төрөхт нь хэлсэн. Энэ одоо юу вэ? Ямар лалар царайтай хүү вэ? За яг бүү вэ? Сүүлийн панч. За окей. Сүүлийн панч цаг хэмжээ. Йоо, одооноос надад шаалгуулсан бичлэгээ хариад үз. Тэгээд үг болгоныг сайн бэлт э копи гिच юм. Учир би чам мөнгө чам. Би бол бүгдий харин чи бол ТТ маань гिच юм. Окей, за ТТ-ийн 2 дугаар раундыг хамтдаа үзэцгээе. Йоо. Улаанбаатарын унган иргэн наадмаар хотдоо л исэн. Огт зугаалаагүй. 32 шүдэн хүртэл алтаар бүрсэн. Огт угаагаагүй. Йоо. Энэ ста жалам хар шиг нэг эдэнтэй. Би уг нь эрэгтэй гэж бодсон. Даанч эмэгтэй. Йоо. Түүний чөлөө цагаараа хийх дуртай ажил мэргэжил хобби нь S авна. Mobicom-ийн сүлжээ шиг Монгол орон даяар өргөн тархсан түүний S line. Йоо, ханахгүй бахан шаалгуулснаа тэгээ тэрийгээ тэгээ туршлага гэх үү. Би дөрөвдүгээр анги дүүгээ дагуулаад ирье. Та хоёр халц минутын уншлага хийх үү? Йоо, төрөө шиг чамайг аваа шидэхэд зогтох болно Монголын бүх тэнгээр. Тэгээ эстетиктэй нийлээд тэнээ явдаг энүүгээр бас тэрүүгээр тэгээ алга болчихоор найзууд нь дуудаг. Жингээр жингээр. Окей. Окей, за хоёр баатарчдаа баярлалаа. Гоё battle боллоо. Чи. За Гричод өгч гинөө. Гричод үнэхээр сайн За байлаа. би ч гэсэн Гричод саналаа. Punchline гоё ажиллаа. Баярлалаа. За дараагийн battle д оръё. Nobi. Түүний эсрэг Хаку байна уу? За бүгдэнтэй мэдлээ. Ноби байна. Мэдэх нэг нь мэднэ. Нобигийн punch болгон байна да. Одоо чамтай мэдлээ. За юу энэ рэпер болно гэсэн мөрөөдөлтэй байлаад чи байна да. Хүн мэндлээд тахад юм хэлдэггүй юм уу? Энэ биста чи хэлдэг юм уу эсвэл тийм эргүү юм уу? Тэр хайртай хүнтэй, тэр нь түнд үнэтэй. Жоо чанга явах. Гэвч нөгөөх нь өөр хүнтэй юу янгаа хэлдэг. Манай хүний анус нь минийхээс том нүхтэй. Тийм болохоор тэр уулын оройд гараа зогсохоор салтаан эсгэрдэг. Найз охинд нь сараагч харин түүн дээр болтоох сардаа нэг ирдэг. Чог хаанарлаа гэдсэн чинь нөгөө Вьетнам царайтай гай шаалхуулдаг гар мөн те. Би чамайг панчгүй мөрлөхөд чи үхэндээ. Учир нь би муу юм дагуулдаг хар мөртэй. Тэр гоо сайхны дэлгүүрээс юм туухаас өмнө ядаж камерыг судлаач. Тэр шаасан юм сүүтэй маск муу цайрцаа улгаач. Та нар энэ залууг битгий хар халтар гэж хийж л та. Энэ ямар хогны торноос бичсэн ноб биш үү? Э та ноб биш үү? Аа би дахиад энэ чи гараад ирлээ. Говийн бэрэг, говийн борын карьер дээр сархаар ирлээ. Халдварт өрхөө харуудын урлаг гэх витабиста гараад ирлээ. Өнөөдөр S2-ын чемпионсаа та нар салах болно. Харж явуу чинь би энэ стагч яг одоо алга болгоно. Йоо, алга болгосон. Болгоомжтойгоор залуу минь миний үгс цоо хатхан яг л зүү шиг хурцлагдсан. Гэхдээ чи дисэх ба учир нь халуун тасарч энэ ста хуйглагдсан. Йоо. Харсан шүү. Лалар минь зам гарахдаа чи Моник К-ийн гараас хөтөлж байсан. Майд муугийн ичимхий сексигт эргэж харддаг гэдгийг мэдэж байсан. Учир нь өөрөө ард нь хөтөлж байсан. Яа. Йоо. Сүү шиг хиймрийнхэн сан балга хараа. Моникагийн сүүн шиг нойрныхан тан балга хараа. Йоо. Чамд бол буруу байсан ч миний зөв хараа. Нэг нутаг ах дүү зүүн хараа. Ха ха хар шар та хоёр нэгнээ жоохон зөв хараа. Яг үнэндээ танилцсан түүх нь энэ сайн ах болж ходоодоор найрсан бараг 100 хараа. Йоо. Шалдар булдар гэснийг дуулдаг ардуур урдуур далдуур. За угаасаа шаахгүй маань чиний өмнөх battle ын үгийг ойлгомжтой хэлж үзсэн. Далдуур. Ингэж зовж байгаа чи зүгээр сайхан майлцсан дээр. Дахиад battle лидер гэж солиорол энэ писта гөвөөдөг. Болохгүй бол нэмээд дайрцсан дээр. За окей, Эверест болоо. Зөмөрлөг нэр он. Түүнийг хэлэх үгэнд худлаа чамайг урыг бодоод жоохон баясаад өг. Харин одоо миний түүнийг идэлх хэлж бүгд алгаа ташаад өг, ташаад өг. Чам шиг сувгад бол би хэзээ ч давж гарахааргүй маш том нүгэл билээ. Энэ овоо гайгүй салхитай газар очиж өмдөө дайлвал үгзэн бараг шүгэл билээ. Өчнөөн цаг оролдож байж түүний бяцхан хиймэл хүн сэрнэ. Тэмүүл ахаа таныг тэмүүгээс захиалвал юу болох вэ? Оо тэгвэл яг ийм л юм ирнэ. Нусгаа бацаа минь авчин цангуулнаа хамраараа услаараа. Түүнийг секс хийхэд октод айгүй сонио өрөлдөг. Хүн байна уу авраараа туслаарай. Чиний хэмжээ өрөхгүй би чиний хотолдоггүйг бодно. Хэрвээ энэ рэп battle холимог тулаан байсан бол би чамтай зодолдохгүй зодно. Муухай хараад л байх юм чаддсан бол намайг цустаа минь холиодох. Мал минь. Чи нээрээ оо том болцсон байлээ те. Хоёулаа ахиад нэг шахах юм эрэргүй солиотой ал минь. Үргэлж дээр чинь гэдгээ мэдүүлж дарж ажиллана. Чамайг 90 гаргаа хүний нэмэн зарж ярилцнаа. Чамд бичсэн ямар ч punch ажиллана чи аргаа барж тарьчлаа. Энэ бол экзотерик их цэвэрлэгээ биш тэмүүллийн парж ажиллагаа. Ахад нэг. За окей. За 12 сая авахар чинь. За хадгал чи үрээд ирэхгүй. За одоо энэний элч та яахгүй юу тамхичаад хүрээд ирэхгүй юу? Йоо тамхилах болоогүй шүү. S3-ын манайхан зөөлөн шаахгүй бол бүгдийг нь шаач ба. Уул нь чамтай battle гэсэн battle гэсэн шүү дээ. Даваа талаа яач ба. Йоо. Надад явн чангарах skill байна. Сайжирдаггүй гэвэл season 1-ээс орчоод стил байна. Йоо. Анх payback ялагчаа бүтэн сар дуугаа оруулсан. Өрсөлдөгчөөсөө суралцаж илүү шаана нэг удаа drill хийсэн. Ханаа нураасан. Йоо. Ялгадаггүй залуучууд манай хүнийг play time авч яваад цонхын сийгтэл ууж идэл хуссан. Эмэгтэй өмдөө шувтлаад мэдээг алц арчлаа сууж явахдаа л будсан. Йоо. Хайрын дуу сонсох дуртай учир нь сэтгэл зүрх нь шархалж үтсэн. Энийг ийм хар гэдгийг мэдэхгүй байрны ах нар тоосон гүлсэн. Йоо. Олон дарснаас арай энэ нөхөр гэгээ чиний бааталцэнд орж исэн. Тэр үедээ л одох байсан. Бодох байсан. Йоо. Чи бол надад таарсан чинь раймаа толгой гашлах жоохон бодох байсан. Намайг бага байхад энэ нөхөр гэгээ алсын одод гэдэг тэмцээнд орж исэн. Тэр үедээ л одох байсан. Өө. Чиний бааталч гэжтэй үхсэн хойшоо чамаас илүү дээр шан дэ гүчиг ам болох үед баруун хойшоо. Дахиад хэлчихье, би бол бэлэг танхай. Харин бурхнаас түүнд өгсөн бэлэг танхай. Ирээдүйд хоёулаа хөөрөлдөнөө. Адилхан доороос мацаж гарсан. Season 3-т уул нь орохгүй гэж бодож ирсэн юм. Орно ёстой асуултанд хариулаагүй учир дээр гацаж таарсан. За асуусан. За хоёр өст байлаа. За Тэмүүллийн 2 дугаар раунд. Удахгүй мөртийг чинь сонссон нойр хүрслээ. Чам шиг сухыг би хаан чулна. Дахиад гацаал гэж шаж. Би юу ч хэлэхгүй гацхад чиний ямар ч үгнээс илүү хүчтэй панч болно. Чиний хэр суг бааталч юм бэ гэдэг чинь надтай таарад танигдаж байна. Ийм юу хилд орж байгаа юм шиг пистолет шахаар би яг юу педофил юм шиг санагдаж байна. Чам шиг хүлэн биш болохоор муудсан бас хямдхан зардаг юм бол идэхгүй. Та нарын эмэгтэй гэдэг Моник бол жиггээ эр хүн шүү. Харин Артыг бол мэдэхгүй. Одоо би чамайг юу командлна. Бос суу зогс. Би чамайг мөнхөж чана. Учир нь би бол Моник харин чи бол цогцос. Хөөрхий зайлууд үнэхээр хичээгээд үгээ бичсэн. Чадах чинээгээрээ. Энд нэг хужаа байна. Хай пиздам нинээгээрээ. Би бол зүрхэн чинь хурах аймшиг кино харин чи бол хүүхэдтэй. Жоохон гоё шиг нэг үг хэлтэй. Могой гаргана хорт хэлээр. Йоо, могой гаргана хорт хэлээ. Улан байг тайзантай чи юу? Дорд хэлээ. Моникатай хамт гараа баруун солгоод охин бид хоёр зүүн арын сорт хэлээ. Би бол эд гин дундаа толгой зөхөн лалрам энэ бол чи борт хэлээ. Амархан хэл үгээр энэ панчаан шиг залууг шараад алчлаа. Гэхдээ яг баярлалаа. Шартаад байсан. Шараад алчлаа. Okay. Тэмүүлэл болоо, ойр болоо. Make some noise. Хоёр бааталчдад баярлалаа. Нэг өмнө нь олон баталд орсон хүмүүс нөгөө team би ч гоётой тэгээд нэг тийм илүү л байгаад байна л да. Баярлалаа. Make some дараагийн хоёр бааталч бол Money K, түүний эсрэг N. Make some noise. Money K, N. Сайн байна уу? Түвэн түвэн. За юу байцгаана? Оо манайр нам тавин. Одоо нүрээ буддаг залуугийн нүдэн дээр нь тэн тавина. Йоо. Сууж байгаа нь сааж байгаа юм шиг. Байж байгаа нь бааж байгаа юм шиг. Боожоогүй боож байгаа шиг тэр байгаагаар л байглан юм шиг. Йоо. Хүн болгоны элгээ хөшөөн. Түүний хог гэмээр нүрнэ. Өөрийгөө ч толин дараа цэнхэр залуугийн хөх инээ төрнө. Йоо, nice. Йоо. Хийх зүйл нь хипхоп биш гэдгийг хэлээд өгнө. Мигагийн салавч. Анагаахаа малын эмчээр төгссөн шонгор зах тэр хутга ирлэн. Тэндэл чи мис тасалж. Йоо. Гэрийнхний цогцыг хүлээж суугаа. Зургийнхныг нь урд нь султай. Бүх зүйл дээр л ялагдана. Гар далайх сүүдрэн түүнээс хурдан зугтаана. Йоо, би сайн хүн штэ. Гэхдээ уйлаад байвал аваа авчи шүү. Ахаасаа айхгүй сте. Бооч унчиж. За тоглосон юм а босч. Харцан шааж байхгүй сте. Йоо, урт үстэй Моник талбай дээр хөхүүд гэж тэмцдэг. Ийм охидуудыг би буруу шаадаггүй. Хөхүүлэн дэмждэг. Йоо, жалгандаа л их нэртэй, Пэй гэдэг их нэртэй. Эхнэр нь 10 сартай хүүхэд нь ийм ээж аавтай нь харамсалтай. Жамаатай төстэй үсэнд бөөстө, бөөсөнд бөөстө, команда сохор зоостой, хувцас нь хэртэй, аам цэртэй. Юу ч хүү залуу гутахгүй болгоно би тэргэн цэртэй. За цаг болсон биш үү? Би өнөөдөр чиний Виктор сүнсийг булаах нэгэн айдас. Энэ хоёрын хооронд тулаан болсон байдаг. Гэхдээ энэ нүдний булаа болсон байдаг. Аливаа өлмий тулаад надаас айдас. Юу сонирхолж хэлэхэд манайхаа Викторийн ац Моника Яма хоёрын хооронд улаан утас байдаг. Жинхэнэ Вьетнамаас ирсэн писта минь. Би чамайг жинхэнэ Монгол боролтой болгоно. Ямар овоо тэн тавьд юм бэ? Би чамайг нэг л цохиход жинхэнэ хөг толботой болгоно. Түүний тархи нь ядуу хүний данс улаан виза. Төрөөгийн хажуу хэвтэх юм бол дар суусан Лиза. Чи надтай баалцсанаараа тэнгэрт нисэн. Надаас амь таслуулах виз ав. Учир нь чи төрөөгийн хийсэн хар сувдан пицца. Но бид нар 10 дарсан ч чам дээр бол 9 дарна штэ. Няц дарна штэ. Монголын хипхопод Лил Төөгийн л хипхоп гавьяат. Харин Gangbay хоёр л пизда нар штэ. Энэ эгчийгээ дуурайсан. Тиймээс түүний ахын айлыг ганц хүү. Махан бөмбөг минь хадсуу. Чи бол шинэ жилийн дараах хөгийн юм зүүсэн мөнгийг нь түүсэн шалталчихсан гацуур. Би чам шиг төмөснүүдээр волейбол тоглох шалтаац идэг Батсуур. Battle дээр чи PUBG тоглоно. Snitch писта KO. Чадал үгүй чадахгүй тэвчээ дэвдэг Моник KO. Нокрод дууссан писта нөгөө гурваад дуудна ГЭо. Писта минь чи бов шигээ босож чадахгүй заяо. Чи төрөөгийн хүү юм уу? Эсвэл хөөн юм уу? Иймэрхүү punchline миний дотроос хараа гол шиг л урсна. Төрөө сайн баталсан. Харин чи писта лам бөө юм уу? Учир нь тэр төрөөгөөс хараа л уншиж л сурсан. Миний харчвал хөлөндөө цаггүй, гарандаа гавгүй. Ард хэлдэг үнэн шүү. Энэгийн ихэнх хамууд нь гаргүй. Удахгүй тэр хадмын хаяанд. Учир төрөө түүний хар хүн. Чи хар хүнтэй байсан ч намайг барахгүй. Учир нь би бол шар хүн. За Моники байлаа. Түүний эсрэг энэ раунд. Өө ээжийнхээ өрийг дарна гэсэн группийн мөнгө авахаар эсвэл ухаан аврын группийн алт оронд явахаар зам гараал цам хараа мөрөөдөл зам хараа ээжийн чи өрнөөс төлөлцөө заяа мэн аваргын цам авахаараа. Йоо йоо. Хүнд ч хэрэггүй халаас нь уулгаач өөрийгөө хүнд гар гэ бодсон гэмт хэрэгтэй. Энэ шиг хүн төрхтэй хог эрэхтэн эд эрэхтэн гүн дүрхтэй эргэлдэг миний үгс илүү хүнд хэрэгтэй. Яа. Дошин дээр чи очвол мэ чи баажигийн толгой шиг том. Банзан бүксээр хадаас алхахаар байж байгаад нэг л зоон. Зүгээр байхад ахын дүү нэг л буруу яриад байна шүү. Зүүн хараад чи очиж чаа зүүн савхад чи баруун хараад сэрнэ шүү. Йоо, модоо барьтал нь банцтгуулна. Дараа нь энэ хөгөө чирээ пянцтгуулна. Тэмүүжин хүүхд дагцтгуулганд л тэмүүлэн шиг гацдаг болно. Йоо, нүд чих гэмээр элгийн ацнууд суг мөрөө хараалаар дүргэж бүксчихэн дээ. За, балансыг нь тааруулахгүй бол намхан карьер чинь өндөрлөж эхлээгүй байхдаа төгсчих вий дээ. Тойруугаар өөрсдөө гомо гэж хэлэх хүүгэн салтай саунаас идэрэхгүй. Тааруухан идэвх холбочоо та нар өөрсдөө баалаг гэх хэрэггүй. Хараалын үг нь тарина, эцэг эх рүү дайрна, найз охинг нь ярина. Иймэрхүү үгээр ойлгогдож байгаа хипхоп нь ларин үнэхээр хайран. Йоо, йоо, йоо. Hey cooked. Барай хийнэ, яриа байна уу? Цамц тайл. Оо, нүд анчлаа штэ. Зам зайл. За. Наадгүй баатал чи одоо аюулгүй батаараа эцтэй. Заяагүй татаар нь эцтэй. Харин чи төрөө байхгүй бол ард үгүй набор, ард түмэнгүй рапор нь эцтэй. Зүү арагийн тухай яасан олон юм ярьд юм бэ лалруудаа. Хүүдээр нь оролдвол тэд хүн болгон их ууртай. Чи гүнд орох нигууртай. Гудамжинд бид FC Killa smoke татах дуртай. Тэр мяв гэж дуур тавьдаг. Учир нь өвдөн дотроо мууртай. Хэдий баатал ч гэсэн зарим зүйлийг сурах нь голно. No more this. Чи төрөөг бурхан гэлүү. Чи өнөөдөр төрөө шиг бурхан болно. Rest in peace. Чам шиг сонсголгүй сонсох чадваргүй баатал чи бол дэмбэгээс тэвжээ рүү шилжсэн хувьсгалыг нь ч ойлгохгүй. Тиймээс бид нар чамайг дурсъя гэж санахгүй. Чи намайг охин юу гэдэг ч гинөө. Чи битээ шаач тэгсэн чи XO тэр битэрээ тусгалъя гэж барахгүй. Би ад ёндоо тэтгэдэггүй. Хал тулаанд бэлтгэлэгдэггүй ганц зүйлийг мэднэ. Би цааз гэдэг гай зовлон. Таад шидэр жилэр чивдэг лааз өшөж дэмэт тэндэг гац ордог охин болгон энэ хүүгийн найз охин. Түүний punchline ууд нь хараас өнгөхөө. Миний урсгалд алт байсан ч тунахгүй. Хүмүүс намайг алах гэж шатнаас түлхэнэ. Гэхдээ би танаа тэр хаалтай шат руу чи унахгүй. Цэвэрхэн мөнгө олноо. Хүү чи тоолноо ижим нь. Харин чи одоо болноо. Төрөөдөө оч ховлоо гिचим. Би бол балиар хорлоон. Гай зовлон гिचим. Бас чиний хэзээ ч давхгүй. Даваа долоо гिचим. За цаг болсон байна. За хоёр бааталчиндаа баярлалаа. Бас үнэхээр халуунхан battle боллоо. Энэ хоёулаа гоё дөө. Энэ бас маш сайн орж ирлээ. За тэгээд Мовчигийн хувьд Тэгээ ер нь бол тэгээд баг хэлэхгүй л. Гэхдээ юу бол сайн байна. Гэхдээ Энэ сайн байлаа. Моники. За бид хоёр хоёулаа Моники гэж өгч байлаа. Моники. За баярлалаа guys. Хоёр бааталчиндаа баярлалаа. За дараагийн battle руу орцгооё. Archer түүний эсрэг Lock. Энд чи рэп тэвжээ эпизод 2-ын зураг авс төстэй. Энүүгээр чи юм бахан улаан хувцастай толгойнууд хэсгэлдээд байгаа юм бэ. Дахиад нохоо гахаа яг адинтай нь унтахаар чам шиг юм ногоон хувцастай харагдаад байгаа юм бэ. Өмнөх дугаар дээр Эксо чамайг өршөөсөн. Бас л сайн ахын бүүр байна те. Энийг Тэмүүс дээр зовч бас давгүй л антины сүр байна те. Би чам шиг Эксогийн баатсны панчаан боссондоо бардаж рэп нэрээ энгэртээ наагаагүй. Өөрийнхөө ирээдүйг Ванга шиг харсан. 30 насандаа чам шиг л байгаагүй. Йоо. Би чиний тасхны үнэгүй мөртүүдийг хогийн саванд хаяна. Багшийн дээдийн түнээс суудаг өвөө чамаас баян. Йоо. Мап чиний хичээж бичсэн мөртүүдийг дотроо үргэлж голдог. Энэний найз охин нүрээ угаахад шар усны үер болдог. Йоо. Nice, nice. Би энэтэй анх таарахтаа надаас 10 ах гэдгийг нь мэдсэн. Үзээгээр нь. Бүх сухал шүлс долоос нам дагаж зам сарниулж хацар цаасаар үрээ сольсон хөгшчүүлийг би дүүжлэхэд бэлэн чамаас илүү карьер олсон ганцхан ахын тэлээгээр нь. Йоо. Яриад байсан тэр чинь налаах дүүргээс бас зайтай штэ. Хүн шоолох яах вэ? Мөнгөн зай дотор пүү зайцанд явж исэн пизда штэ. Йоо, гадаа ганцхан бат. Йоо, чиний явцгүй аяллыг MC Болдоо ихсүүлсэн. Харин би чамайг буцаах тийцэн. Манраа өста натаа тараас хандарсандаа I love Jesus. Энэ бацааныг би эхлээд шаагаадах. Та нар дараа нь хэн шаагаа шодоорой. Баатлын тайзан дээр үхэж болохгүй. Лизингтэй монгол хүн та би бодоорой. Йоо, рэп тэвжээгийн тайз бол миний орон гэр тухлан суух хоймор шиг шаана. Энэ season дээр би эцсийн үзнэ 456 номер шиг шаана. Йоо, замын хөдөлгөөний дүрэм мэдэхгүй өста. Баруун эрэхтэй ямар ч дохиогүй үсттэй. Түрүүнээс хойш айгаадах юм. Ах нь чамайг Азад хорьсон баруун гараар цохиогүй үсттэй. Хүний өөдөөс харж чадахгүй өста. Байнга муулна далдуур. Чи бол миний өрсөлдөгч биш. Чамд баах зорилгын минь хоёрдугаар ээлжийн халтуур. Түүний хэлж ярьж байгаа нь ямар ч эрээ цэр өвөөгүй. Чи бол шаага шаага жирэмслэлтгүй сувээгүй. Йоо. Чи бол шээс шивтэр үнэртүүлсэн Акваны кабин. Чам дээр би 360 иргэн торгуулийн шугамнаас слэм данк. Би бол Зак Лавин. Йоо. Өнөөдөр би ард түмний уухайн дунд дээшээ хөрөх солиоч шиг шаана. Чамайг шаачаад тун цагаан машиндаа сууна. Яг л ноён солиоч шиг шаана. Чи ажлаа хийдэггүй ганзоогийн тэлээ юу? Ах нь залуудаа гэж худлаа шаадаг ах нарын жишээ юу? Хаагаад байгаа юм чи энэ үү? Маа, нийтийн дуучдын тоглолтын билет үү? Йоо. Хоёр шөнө уулаас ирэхэд гээ чам шиг царайтай мим байдаг те. Сониноос наадмын уушуур гаднах нь ийм, доторх нь ийм байдаг те. Йоо. Йоо. Чам шиг зориглох зүрхгүй, орилох цөсгүй хүний мөсгүй лалрууд бүрээд гэж омог шиг ирэхгүй шүү. Юун тал алгадах хөлийнхөө уруугаар ганц няцахад хөрсөнд гიშгсэн мөрчөнд үлдэн шүү. Миний ах чинь хамаагүй дээр байгаа шүү. Special дугаард орж гүүгээл зааж байгаа юм. За юу вэ? Оо маа чи энэ хүрээлэн дээр нэг хэл нэвтрэлтгүй бүрээд пистат хийцгүй. Өмнөх дугаар дээр чинийх 50 мм дорнодын 50 км-ээс хөөрхөн холбох гэж үзэж билээ. Өчигдөр хороололд минийхээс жижигхэн микрофон барьцаа орилоо зогсож билээ. Райм уусгаач 8 хийхээсээ уртаж үгээ сайн цээж дээрээ. Өмнөөс нь ичиж үхмээр хэлсэн үг нь Эксогийн бүх панчууд 1300 төгрөг. Та бүхэн манайхаар өргөнөөр Сая Монгол орноороо яв сайхан аяллаа. Бас най бахад тал засаж нийлээд харуулсаа. За тоглос юм аа. Тоглос юм аа. Сониноос бид энэ жил нүүдлийн шувууд гарах аз дутсан. Арчрын гүзээтэй бас арт игээд дахиад тараад ёо шаашаа писта гэж нутаг утсан. Одоо хичээл сурахгүй бол нөгөө хайрга асдаг форт чинь чамайг даахгүй. Би хөдөөнийх. Би хөдөөнийх. Гэтэ маа нутаг чам шиг модон жорлон ч байхгүй. Йоо. Йоо. За энэ season ыг дуусгаад эртхэн гадагшаа гард юм уу? Монгол чаахгүй нэ 30 хүртээ ажиллаад энэ юм уу? 40 хүртээ баастаад ихсэн юм уу? Йоо. Яа. Okay, лок байлаа. За чи хоёрдугаар раунд. Та нар Арди Моника хоёрыг эмэгтэй гэж шаагаад иддэг. Энэ пистач жинхэнэ охин юм аа шин. Ганц хоёр панчны ая даахгүй гаан гарчих юм. Пистач ласт хийсэн ч ажилласан бохин юм аа шин. Йоо. Аяг цахиж тэнгэрийн дуугарах шиг миний үгс чамайг нэргэн. Өнөөдөр би чиний онгоны ертөнцөө болно. Би бол эрхийн мэргэн. Йоо, чиний тархи чинь ажиллана гэж яг өрөөс нь төмсөг шиг шааж байна. Энэ бид хоёрын skill ийн харьцаа дээр доор яг кроун тулгаагийн хөмсөг шиг шааж байна. Йоо, Локиг ээж аав нь гандангийн хүрднээс олсон юм. Ганзоо хилд орвол чам шиг шаана гэлүү хилд ороогүй ч болсон юм. Энэ пистаг найзуудаас нь асуусан чинь байнга нүддэг мешок шиг цохиур гიშаадын. Лок амар battle аар бол гангстер болохыг хүснэ. Даанч гэртээ очиод үздэг юм нь Валераны капучино, шимпанзины бананины Чи намайг холоос будаж хойноос хутгалдгүй юм бол барахгүй писта минь. Чам шиг суга дээр би тархиа ажиллуулж панчаар шарахгүй писта минь. Чи өөрийгөө зооноос гарахыг хэзээ ч харахгүй писта минь. Йоо, ирээдүйн өрсөлдөгчтэй хандаж хэлэхэд. Энэ шиг суг шаах юм бол зүгээр тайзнаас бууцгаа. Батл дуусаад тэвчээгийнх нараа 100 татангаа сууцгаана. Юуны төлөө хундаг өргөнө гэж Локиг тэжээх чи алцахгүй байхын төлөө ууцгаана. Йоо, та нар түүний царайг харал та. Үлэг гүрвэл динозавр. Миний үг сүн цэний алдахгүй таавар. Чи намайг шаахгүй пистам I got the power. Би хааш байлаа. Битгий бичлэг хийгээрэй guys. Тэгээд хоёр бааталч маань бас үнэхээр халуухан байлаа. Лок бас сайн байлаа. Тэгээд шүүлтийн цаг болсон байна. Тэгээд чи эхлэх нэг. Тэгээ би бол Арчер саналаа өгнө. Үнэхээр илүү байлаа. Арчер ер нь гоё тийм агрессив гоё байлаа. Гэхдээ Лок тийм нэг тийм айгуу гоё юу надад нэг биш үү. Гоё эерэг тийм те нэг хүмүүсийг хөнгөн те. Тийм хөнгөн ер нь айгуу гоё байлаа. Тэгээд яг л аав. За тэгээд Арчер 3 оноогоо авсан байна. Арчер яллаа. Make some noise. Хоёр баатарч баярлалаа. Сайн байсан шүү. За тэгээд дараагийн батлдаа гяс орцгоо харанхуй болох гээд байна. Батука. 3 дахь байна да. Зүүнээ эсрэг Чебрушка. За гяс шот guys. Буржгар байна да. Үүндээ хорчин хуржаа байна да. Та нар мэдэхгүй болохоос биш манай Батука төвөөг дагаад ууланд гарсан. Тэгээ сая ирсэн. Энэ чинь тэвчээ чиний охидын хийдэг хэрүүл шиг биш. Сайн ирсэн. Йоо. Энд ирэхээс өмнө Батука лам дээр ороод түлэг тавиулсан. Энэ дундаа л хорон үгсэр байлдаг. Техногийн суман таарна гэсэн. 12 саяас атгаад бол яах вэ гэсэн. Мань хүн мөнгө өргөлдөд микро шугамд гарч. Чи ч season 3-аас зайлаад ялцуу карьераараа сайрхаад яах вэ байна да? Сумья Батука гэдэг талигаачдын ардаас юунд нь гайхаад байдаг байна. Play time дээр плейх нь 0-оос ямар писта майхан баадаг байна. Өмнөх дээр би хүндлэл харин чи гутан шиг байсан. Чамайг охин болгон түлхэж байсан. Азан дайрахгүй надтай юмнууд надад таарсан юмнуудыг хохин болоод үлдэж байсан. Намайг энэ чи ялт байгуулж байгаа чимүү газарт богмог болоод түлхэж байсан. Амьдрал хэцүү санагдвал Батука гэсэн наач сумын наадмаар хонь болоод мүлхэж байсан. Хүн ганцаараа жаргана бас ганцаараа тэснэ. Энэ чиний молдоо охимоотой өдрийн чи эхлэл аар сархан хэсэг. Өмнө сумья цуйвандуулсан. Одоо чи аял ард сармын цэцэг. Энийг усанд ороод гараад ирэхэд нь ээж нь загнадаг. Энийг угаагач аац чанц юм шиг. Хүн цагаа тахаар аймар болдог. Сумья ичгэнүүрээ элгэндээ биш бүксэндээ зуугаад гарсан юм. Харин чи наа шүүрэн толгойтой үсэндээ нуугаад явах юм. Үнэ үнэтэй паашин дээр чинь би баталгаа гаргаж өгч чинь. Тэгэхэд чи юм уу над үсэндээ муухаарсан юм. Би шам шиг хүмүүстэй яаж зөөлөө харьцсан. Юм бол зүгсэн болоод дуусдаг. Иймэрхүү юмнуудыг үсэн цаагаад үлддэг. Энэ ялагдсан гутам шиг бүтэлгүйтэл болгоно нүксэв болгонд хилдэг. Моникен дээр орой болгон зочилдог. Харин энэ муу орон дээр нь гараад нүксэн болоод хэвтдэг. Цаг болсон байна. Кичээ болгон хүрээд идэг. Бараг садар болчлоо. Фу писта халтар болчлоо. Йоо, миний дараагийн өрсөлдөгч надаас аврал ирээ арах ботхон нүд үү? Юу вэ? Писта отхон мөнх үү? Чиний дараагийн өрсөлдөгч ганцаа огт дэвжээгээс чамайг 100 шиг малтана. Өндөр төөрсөн нарыг буухтан би уул шиг далтана. Хүсвэл би үгэлж чадна, уу шиг алтана. Энэ авиг нулимсаар чинь дүүргэн нуур шиг болтолно. Миний панч чамайг амьдрал шиг шаана. Ганцаа ах ард зогсож гэлчи пистагийн нүр шиг болтолно. Йоо, тэр дээр хөөрсөн хүүхдийг өргөөд буулгах чи. Хүүхэд насанд нь хүргэж гал тэргэнд нь суулгах чи. Ах нар нэрлээ чи одооноос таарсан болгондоо шаалгана мó ингэж сул гिचээ. Чи одоо намайг шаантай бүрүү тэгж боддог хаанхыг хүрүү. Ноён биш бүр хаантай нуруу хэцүү харагдчих шүү ахын чиний хараал эцэг канттай хуруу. Йоо, shout out to my дархан gang илүү шаадаг мажин байг худлаа өстөд дуулна Gucci gang өөрөө өдөөсөн кичи данг season 1 2 хэцүү анги season 3 халтар бэнд. Суг шаадаг Сумьягийн нутаг нугын писта. Чи яаж төрсөн мэдэгддэггүй. Хоолойны угийн писта. Миний өрсөлдөгчийн нэрийг суг гэдэг нэр зүйлэгч болно. YouTube аймар ухаантай энэ пистагийн хэсгийг мьютлж болно. Эсвэл гүйлгэж болно. Ах нь чамайг зөгнөе. Чи яг энэ хэвээрээ бааталтай дивэл стицер шиг гуйлах чинь болно. Баатал амьдралд би хоёр дүртэй пистам. Бүгдийг шар хорон үгтэй бааталдах бүртэй пистам. Бүгдээрээ шиддэг болсон байлээ те. Чадчвал хүртээ, чадсан бол хүртээ пистам. Эцгийнхээ гэгээн дурсгал төрсөн писта. Амьдралын урсгалд найзуудыгаа гөрсөн писта. Хипхоп рэп баатал гээд ах чил түгжирсэн тарихтайгаа урсгал сөрсөн писта. За окей, Батука байлаа. За Чебрушкагийн хоёр дахь раундыг хамтдаа үзье. Тэр сая хэллээ. Шонгийн мод дагаж хот орж ирсэн гэмгүй царайтай дархны хүү. Даваа талаатай цуг архин талтруул сархтын зүг. Цайрмаар байвал эвтэйхэн гуй. Магадгүй чи надад сүүн шингээ олно. Чамайг хүсвэл солиотой байв. Чи шатрын хүү шиг олон. Би чамтай их тооцоогоо төрийн банкны хүү шиг бодно. Би чамаас дүү гэж болно. Пиздам. Гэхдээ чамайг өөрийн төрсөн дүү шигээ зодно. Андууха та өөрөө гарч ирээ. Тиймэрхүү гингүү байл дээр завсраараа шаалгалаад зах юм. Батукал явахгүй байна. Батэлгээ басраа дагуулад ирээч. Үр дүнгээ тайлгнах уу? Би чөтгөртэй гэрээ хийсэн. Харанхуй там руу ороод гарсан. Энэ хүмүүсийн толгойн дээр юун баах уу улаан оцнууд. Оо Батукагийн ам руу ороо шивсэн. Чамайг зоож гамтгүй. Шулуухан шодоод ялчээ. Аятайхан гуйвал би чам дээр зөөл явъя. Фристайл бодоод олчих. Монголчууд эвтэй байхдаа хүчтэй бүгдээрээ энэ мөнгө зодоод авчи. Дараа харж үзэхгүй шүү. Чамдаа бол хаар дүн шүү. Season 4 дээр таарад үзээрэй алан шүү. Таарахгүй шүү. Энэ түлхсэн брокколи чи ийм амтгүй гэж би яаж үдээ. Хой мега карт унших уу? Йоо, дундраа дуусахгүй нэ. Цээжиндээс өгсөд. Батукад шаалгуул чаншгүй гэдэг ээжид пайзыг өгсөн. Санжо би одоо чебурашка биш. Чиний хэзээ ч дийлж дарж чаддаггүй ээжи чинь найзын хүүхэд шүү. Одоо жоохон дасгал хийхгүй бол та нар Батука шиг бөхтөр ийм гидстэй. Бүтэлгүй ч гэсэн Батукагаараа л чи Канзос биш. Бөхтөр хорвоо дээр бөхтөр эзэнтэй. За окей. Чебурашка байлаа. За. Батука. Иймэрхүү суугууд олноороо орж ирвэл дэвжээ чинь жалга болох нь. Санаа зоволттой ахан чамайг season 3-аас вакус шиг алга болох нь. Чи бол даам цаашаа шатар томдчихно. Чамайг амьтантай зүйрэл за матар гомдчихно. Холбож хийсэн хэдэн үгс минь хүн амьтныг юм бодуулаад гарсан. Тэр нэг писта эпизод 1 дээр Арти Моника хоёрыг жинхнээсээ эмэгтэй гэж одоо найрж байгаа зодуулаад ирсэн. Чам шиг суугууд Батука рэп дэвжээ гэх би гэр бүлийн амжилт уур амьсгалтай дулаан газраас олзлогддог. Чебурашка сайн хөхөд ээжтэй гомдох болгондоо хойд эцэгтэйгээ улаан утсаар холбогддог. Үгсийг урсгаж холбож дурсах нь сүнсийг төөрүүлж балбаж сургасан хүүгийн тархин архинд эргэсэн хажуугаар зөрөхөд хулмас сэнгээс халтар өстө гिचи болоход лудмас эргэсэн. Мартчиж дөрөв хэн баяр хүргүн байна да ахын дүүгийн баталж ал сүргүү байна да. Special дээр дурсаад л ганцаа хааны нүргүү байна да. Rhyme ихтэй punch гэдэг сударт минь чи алхдуулав. Олон юм тоймгүй хуцаж last X тал алгадуулав. Эпизод 1 дээр суг шаасан тэрийгээ ингээ барагдуулав. Ахын дүү шигтэй сайн шалаа шүү. Стизер гэдэг суг пистаг санагдуулав. Yeah, nice, nice. Йоо, хэлхээ хэлнэ. Баатлаас дуугаарай. Зарим нь айлах гэдэг шиг нүрлэн сумтай буугаар тэрийг нуугаарай. Үгс тархинд эргэлтэн хэдэн зуугаараа миний дараагийн шахыг хүсэж байгаа хүн бол сумья. Биш аймаг зүүн хараа. Йоо. Чам шиг сугуу чамп болвол би бадлахгүй. Төвчээд үхье. Сумья энтэй дахиад шахах уу ахын үгийг бичээд өгье. За, окей, Батука байлаа. Яг л цаг дууслаа. За, хоёр бааталчдаа баярлалаа. Чимээ гаргая. Тэц тэц тэц. За, молчи. За бас ер нь айгүй хэцүү дуу гэх юм. Гэтэ би яаж нэг угаасаа тэгээд хүмүүсийн reaction илүү гарсан болохоор энэ дуу чинь. Чебурашка. Окей, миний хувьд бол Батукад саналаа өгөхөөр байна. Тэгээд та хоёр Баяр сайн байлаа. Exoteric versus Love Life. Өнөөдөр чамд хамгийн лалрын хэцүү өдөр тохиож байна. Наа бурхан гэдэг пистам би чиний уйтгартай новшин амьдралын зохиолч байна. Йоо. Shout out Tego. Өнөөдөр түүний төрсөн өдөр. Бэлгэнд нь Exog шахаар тохироод ирсэн. Та нар түүнийг дэмбэгээр нь хүндэл учин дээр дэвжээнэх бүх атлаа бохиор шаасан. Сайн хараад аваарай. Би нөө Дэмбэгийн айхтар Exoteric-тэй чи эндүүц чинь. Гэтэ залуу Exo биш хөтөлсөн Exo-той шааж байгаадаа би ундууц чинь. Чи одоо залуу үедээ даруулаад дуусна. Яг л CUJS дээр шаалгуулаад төөгдсөн түүц шиг. Коммент уншсан уу? Чам муулсан, мууцсан байна гэсэн хүмүүс эмзэг сэдвийг чи хөндсөн байна. Би ойлгохгүй яагаад одоо бааталдаж явахдаа л ойлголоо. Уучлаарай та нарын Exoteric чинь зөндсөн байна. Уг нь тэр бол хоёрхан настай Лавли гэдэг охин писта. Йоо, сошиалар хийсэн хямдхан панч ирээдүйд бол богино настай. Йоо, манай зооныхон гараа дээр бүгд уушиж болно. Урдах шүлгнүүдээ. Бааталд орохын өмнө double triple multiple rhyme судал гүлгнүүдээ. Наадамш дууслаа ажлын өдрүүд ар араас ирж байна. Хүндхэн байдалд орсон ч би баг багаар гэдийн. Йоо, ээж нь түүнийг өдий болох хүмүүжүүлчихэд хүүхэд ер нь өсөх баяр гэдэг. Гэхдээ чамтай хаалц тулвал бат магна тэний. Чиний насан дээр би бааталж байсан. Энэ бол эрийг няцаадаг ам. Тэгээ эндээ санаа аваа чамайг дэмжээд орохгүй болов уу гэсэн чи орсон байлээ шүү дээ би төлөв пистатай хамт.. Тахил бүрдэх punchline болон холболтуудаар сагсан. Чадвараа би хөгжүүлээд рэпийг боломжуудаа авсан. Олиггүй шаадаг шам шиг пистаг олон удаа харсан. Түүнийг үг хэлэнгүүт амнаас нь байг ногоон утаа гарсан. Йоо. Йоо мига өрсөлдөгч минь солдат байна. Батл гэдэг бол тулаан дээр. Ээж нь түүнийг дэмждэг ч гэсэн Эзотерик улаан фэн. Энэ гिचигээ панч сүргүү гүзээтэй ах нар дэмий яриаш. Миний панч дэлхийн цом дардалыг дарсан вакцин тарааш. Чи одоо надаа шаалгаад доош ураад чиний лалрын карааш. Чи зэш домог гэдгийг баталж чадахгүй. Яг л payback төсөөл яриаш. Йоо, найзуудаа тэр хэлдэг. Хэдүүлээ гоёлаад дундаа ганц юм уу? Гэхдээ одоо төгсчдөө. За баярлалаа. За хоёр батлчдаа баярлалаа. Тэгээд мовчиг байд. Зэрэг хэл байлаа. Баярлалаа. Би бол аян цахилгаан туутай бороо. Түүний толгойн өвчин хотын дарга. Дутуу үлдээс ажлаа дуусгаж ирлээ. Алив чимээ гарга. Ганзаа миний панч хүлээн аваад хөөхий чаваас сөгдөн мөрөгдөг. Өглөө эхнэр нь цайныхаа дээжийг өгөхөд эргүүстэй сэрчин мөрөгдөг. Хүлээн аваад хөөхий чаваас сөгдөн мөрөгдөг. Өглөө эхнэр нь цайныхаа дээжийг өгөхөд эргүүстэй сэрчин мөрөгдөг. Он цаг урсан өнгөрч Ганзоо дэмбэгээс тэвчээр улирсан. Долисын пистагийн мөрөд нэг сайхан тасартлаа авах хийсэн. Ганзаагаас олонний танил краш чиг юм бэ гэхэд Гомопстой цэнгүүн байл гэдэг. Ганзааг унтсан юм уу гэд сэрүүн байна уу гэхэд эргэж хараад цэнгүүр байл гэдэг. Энд ганзаагаар элэг дог хийх нь жинхэнэ зуны 6 юм шүү. Чи бол ард түмэн, би чам мөнхөд дарлах 76-аас сагсан 126 гişүү. Дэмбээ суг шааж ирсэн. Дэвжээнд өөрийгөө дархлана гэж байна. Ингэж хуугаадах юм бол нэр чинь биш гэдэж л таргална гэж юм. Ганзаа амьдралдаа эрүүлээсээ илүүтэйгээр тасрах нь олон. Хуцгаас өөр ичдэггүй ядаж явж бат дэлхийн басар нь бол Ганзаа үүлийн үртэй хүн, банканд олон өртэй хүн, үргэж авдаг үртэй хүн, плей тайм тургаалгачдаг сүхтэй хүн. Архиа багасгахгүй бол тэг гүүчигээ захиралчийн ажлаас чи халчих шүү. Олигтой панч хэлэхгүй бол чин зураг шиг таван булаангуудад алчих шүү. Бүгд одоо гараасаа ганцааг бол гараал даун тужин нарсаг шатаасан биз та бүгд сайн хараад түүхээ өөрөө бүтээн түүнийг бол листар нь фаст гэж түүнийг хэлж чадхааргүй панчлайн. Йоо харааны бэрхшээл хэл амны асуудал надтай таарсан чиний хувьд гажууд панчаар амьдрал нь давсан гашууд энэ шиг пистаку тэвчээгийн гажууд. За болсон байсан. Нэг их нэр он дуслаа. Ади Моника биш чи дэвжээгийн согоон энэ юм биш үү? Түрүүн юу гэдэл би чиний тогооны хүн биш шүү. Йоо. Өршөөл огт үзүүлэхгүй энэ удаа би ойлгосноо цагаан будаа минь. Согон байж мангар өөртөө итгэлтэй шааж явж ааш юм удаа маа. Би байгаа болохоор энэ зоонд карантин тогтоочж байгаа. Яг үнэ хэлэхэд надад энэ хүүгээс хөшин дотоочж байгаа. Йоо. Шинэ хүмүүсийг хэтрүүлж болохгүй гэсэн заалттай шаадээ тий. Чебурашка та хоёр надад таксаа төлбө учир нь энэ зооны хаалттай шатанд би. Одоо үе залуус хүүхэн шиг болсон байна. Энүүгээр дүүрэн эрэгчээ яхнууд байна шүү. Дээр нэмээд энэ зууч чинь мууч солиод эсвэл би мэргэжлийн яалтад одно шүү. Баатал чамд зохихгүй. Чи зүгээр Отгон мөнхийн дууг coverлож микс хийж дуурай. Dark Side-ыг ганаа энэ тэр гэдэл үгүй дээ энэ бол no mix-ийн цуурай. Байдгаа өмсөөд ирсэн. Одоо түүнд дахиж өмсөх хослол байхгүй. Энэ баатал биш ээ зүгээр чамаар надад тахил өргөх ёслол байхгүй юу? Надтай таарсан хүмүүс амьдралаа дээсэн дөрөөн дээр тавьж хуруудаад идэв. Карьер нь уруудаал идэв. Юунд намайг л буруутаал идэв. Энэ раунд дээр чамайг дуусгах энэ бол жиг буруутаал идэв. Эр үсэг хэлэх заяа байхгүй. Түүний хэлтгийн ел бас тал тагнаа. Өнөөдөр би энэ дэвжээ чи нэг ч унадгүй түрүүлэх улсын арслан Бат магнаа. Үгээр хүнийг алж болдог. Түүнээс асуусан чинь боломжтой зүйл нь мэс гэсэн. Мань хүн амьдралаа шинээр эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр нархинаас гарч байгаа юм гэсэн чинь үгүй тийм шинээр биш гэсэн. Тархины чинь потенциал хөрвөл миний баатлын төвшинг хэмжээ. Суух шаасан ч хамаагүй түүний бүгд орилоо дэмжээ. Түүний насаараа шаасан карьерс нь илүү шаан. Манай season 3-ын BJ. Харин түүний бөөргийг хэл аман дотроо DJ. Оноотой арчаал над руу ярьж илээ. Өргөө дээрээ залга тоглох хэрэггүй. Тэр бол хэн ч хэрэггүй. Зарыг гэсэн ч үн төрөхгүй. Хөл дүүжлэх төгөлдөр хуур битгийг л зогсоол тавьдаг үхэр тэрэггүй. Йоо. Хорвоо дэлхий сайнтай муутай. Гэхдээ чи яг эсрэг талдаа үхлийн өмнөх төрх ямар байдгийг сүүлийн удаа чи нэг хар даа. Йоо. Бус хүмүүс дарахгүй гэсэн чинь хот мэдэхгүй битаа хотроо тэр фонтан дээр хонч духыг чинь цоо шагаагаар чинь хоол өнөөдөр хүрээлэн дээр чинь би Лука. Доош. Өө. Ганцаа ажил голохгүй. Гүчиг ирцэн тогооч бас сонгуулийн сурчлагаа наадаг болсон. Виктор даралтын имийг нь 10-ыг шааж илэрснээс хойш мань хүн 20-оор нь давхар шаадаг болсон. Өө. Хэдэн бааж хэлэх гэж хэлнийхээ учрыг олохгүй дуншчих юм. Өө арди байж байхгүй те болоогүй багтал хойтох нь уншчих юм. Йоо. За сүүлийн панч. Өө. Дэвжээ дундаа ганцаа хамгийн өтөл хөгшин бас царай нь хошин хэлбэр хэлгүй ганцаа харж нүдэн нь улааш гал шиг цогшин. Тэр бол охид хүсээгүй байхад ирдэг сарын тэмдэг бас эрүүн амны өвчин. Лалар нь одоо би на урлаггүй царай чинь явдаггүй карьертэй чинь өвчин. Сумын байлаа баярлалаа. Make some noise. Хамтдаа Ганзуугийн 2 дугаар раундыг үзэцгээе. Йоо, гайг нь би авъя. Гавьяаг нь чи ав. Бүх юм байвал сумьяад өгч. Дээр нь нэмээд нэг хоёр барьцаагаа өчч амралаа 30 минут уяад өгч. Йоо. Зооных нэгоо би жоохон голоод байна. Тиймээс одоо би модоо навшина. Өөр өрсөлдөгч олоод авчина. Гэхдээ ямар байгаа ойлгож байна уу? Одоо тавьчих. Миний оронд даваа тал байсан чамаа бүр зодоод тавьчихна. Чи муу Яшка ядаж Чибурашкагаа дийлсэн бол нэгдэж болох байсан бидэнтэй. Гэхдээ зүгээрээ дараагийн шатаа хаанаас үзэхээ мэднэ те. Уул нь гоё battle үзүүлмээр л байсан юм. Гэхдээ суух хүмүүс даанч болон. Тэмүүллийн хэлдгээр ёо. Энэ ч гэсэн чад панч болно. Чиний хэлдгээр ингээд дууслаа. Тонил game over. Амьдралаас хамгийн зэвүүн үйлдэл чи юу вэ? Надтай батлах уу эсвэл та нарын cover уу? Дахиад хэлье. Гоё battle үзүүлэх юм бол сумьяад зөвхөн охидыг л өгнө. Харин би дэвжээн дээр Snow, Bonsi, Thunder гүрвэл хэн ч байсан бүгдийг нь гөвнө. За окей, ганцаа байлаа. Сумын бол хоёр бааталчиндаа баярлалаа. Нэг чимээ гаргая. Шүүлгүүл юм уу яах вэ? Ганзаадаа баярлалаа. Ганзаа сумаа нартай. Хоёр бааталчиндаа баярлалаа. За тэгээд хамгийн сүүлийн battle Payback болон BGK тэгээд маш харамсалтайгаар манай Pay маань замдаа бас жоохон машин тэрэгний асуудал үүссэн байна. Тэгэхээр BGK-ийн бэлдсэн зүйлийг чи үзүүлэх үү, хүн зогсож байгаа үзүүлэх үү эсвэл дараагийн шатанд зүгээр хоёр мөр хэлчихье. Тэгээд л одоо За окей. За энэ зогсоо тэмэл урд зогсож түр. А зүгээр би камер харж байгаа. Аа окей. За оройн мэнд guys. Би энд баталдаг үуч рэп дэмбэ volume 5-ын гүрвэл нь байлаа. BGK in the house. Өө биш ээ, хүрээлэн байлаа. За баярлалаа. Тэгээ дараагийн battle дээр уулзъя. За бүгд айгүй сайжирсан халуухан battle ууд болсон шүү. What is that link бэлэгтэй. Энэ battle би ялна гэдгийг өөрөө мэргэлж байгаа юм шиг хэлчихэ. Чебурашка саяхнаас санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн. Учир нь хүүхдийн зугаа өөрөө эргэлж байгаа юм гэжээ. Хогийн сав ухлаа тэндээс чамд үгс хаягладаг. Ая тавиад өгвөл ард сармын цэцгээ тэр өөрөө төгс аялдаг. Олон залуучууд цугласан газар тэр өөрийн мэдэлгүй бүкс аялдаг. А дээр нь нэмээд хүнтэй анх танилцсангуудаа шууд хардаг дикрон. Мань нэрийн мөнгөний макро хэмжээ нь микро. Хоёуланг нохойгоор зүүрлэх юм бол би бол бүлтрээр, харин чи бол бэж аав. Түүрцэн юм ах юм дөө. Хаана байгаа ээж аав. Дөнгөж эхэлж байна. Цааш нь үргэлжлүүлэхээс айж гэнэ. Манай хүү түүнд дургүй байлээ. Учир нь тэр бол манай найзын хүү. Йоо. Намайг дормслоо шагаад тэгэхээр би энэ бацааны чинь алт чинь барих уу? Эндээ энэ хөөрөө мал чинь гавихгүй чи яаж Sleepy-тэй үзэх вэ? Ахын дүү энэтэй халзан тавих уу? Чамайг идэж уусан буржгар банди хүмүүст таалагдж байгаа дархны хүү. Би 16 мөр өөрөө бичээгүй. Чи ингээд чат GPT-д ялагдаж байгаа анхны хүн. Йоо. Би нэрээгээсээ чамд донтноо. Хүрлийн гүзээж барахгүй. Жокой мүзээж барахгүй. Аярлаадсан бацаан чи миний урд ирээ яаж юм? Гүзээж гарахгүй. Чебурашка дараагийн шатанд гарах юм бол та DS-ийн баатлах нь хэзээ ч харахгүй. Та Сиганаас уйдаж гин үү? Надаас ирээ DS авах уу? PS авах уу? DS-ийг баатахыг харахгүй ч шиг би хүүхдийн айрс нүүрдээ наасан DS авахгүй юу? Тэмбэ байтан байтны мөрөөдөл, харин та гутааж байсан болохоор надад одоо өрөөтөл. Дээдхэн суудлаа олохгүй бол доотгоод байгаадгүй. Та өнөөдөр намайг юу ч хэлсэн би л тоодгүй байгаа шүү. Надтай баалтан гэж солиорч явахаар ирээд айдсаа тэгвэл орлогын чи үд нээгдэж орсны чи хаалга кодгүй байгаа шүү. Санаж байвал миний өндөр хувилбар дэмбэд бүгдийг хуу хамдаг. Бүрэн бүрхэн дээр нь залуус ашгаж хүүхнүүд дуу алдаг. Ялсан ч ялагдсан ч энэ бол миний хаашаа ч нүүхгүй цуу алдар. Орлогогүй олихоогүй энэ өвгний хажууд би ядаж хүүхдийн 100 авдаг. Нас хүйс царай голохгүй. Энэ хүн үр өвчтөй аяллаа ганхүүтэй нэр холбоотой. Өнөөдөр юу ч болсон би ганхахгүй нэр нөлөөтэй. Ядаж би тогтмол орлого 100 хүүхдийн 100 к-тай. Тэгэхээр таны дэргэд бол санхүүгийн эрх чөлөөтэй. оо. Энд сүнсээ залгиулаад байвал махан бие гадуур явдаг хүүр болно шүү. Панчлайнда зандан гэдэг үг оруулах юм бол хоёулаа 0 оръё. Та тэнд жинхэнэ хатуу юмтай нүүр тулна шүү. Оо. Йоо, над руу шүлсээ өсчүүлэн шаадаг гинүү. Хагас үг нь мэдэгдэхгүй хэлээрээ гацаж байдаг гинүү. Зүгээр байсан зооны залуучууд хөөгөө уулзсан байх наа орцны жижүүр шиг зангаа. Мэдгүй. За, хэл зүгшрүүлэх дасгал хийх үү? Дагаад нэг хэлээдхэ. Би чамп биш, чамп болно гэж бодсон хүмүүсийг шоглохоор ирсэн. Тэгээс тийм болохоор намайг хараалын бэлэглэл гин бандаштайгаа таарсан мараалын итгэл. За Чебурашка байлаа. Нэг чимээ гаргая. Яа, идүүлчлээ. Хэд хаягаа андуулчихжээ. Зайлсан дээр энэ бол рэп тустай хаалга. Би бол унтаж байгаа луу энэ дэвжээн дээр чи намайг сэрэг писта алга. Юу? Албатай юм шиг баатал дэлчээд ах нар намайг шоглолоо гэдэг. Тэр одоо ч гэрээс гарахдаа ээжээсээ зөвшөөрөл авдаг. Харин гарахдаа гадаа тоглодог. Юу? Алтар бацаан ах нь чам шиг хөөвөр нүрээ будаагүй. Нэмэр хүүхдийг хөөргөөд болохгүй шүү. Ирээдүйд гарч ирэх төгөөгөр бид дутаагүй. Дэвжээд амьтад олон байдаг. Гахайч байдаг, дахиач байдаг. Харин би бол бүрэгдэнэ. Галаар тогтвол түлэгдэн ганцаар оролдод үрэгдэнэ. Жоохон алга ташгаар баярлаад барыг цам хариадаг. Даваа талын хүүхд айлгцсан байлаа шүү дээ. Нөгөө хар юмаа гаргаад ирсэн чинь Чебурашка ам гаргадаг. Юу. Өмнө нь би хэлдэг л байсан. Сноо хамгийн шилдэг нь байсан. Акул зөндөө байдаг л байсан. Би дундуур нь сэлдэг л байсан. Одоо гэхдээ та нарт боломж байхгүй учир нь миний бэлтгэл хансан. Яаш. За цаг явсан. Та энд ингэж солиорч явахаар ганцааргүй хөндийдөө очив. Дэмбэгээс илүү тэрэн дээр чинь шагналтай. А хоёулаа ярьсан юм байгаа шүү дээ. Энэ гэрт нэг архи чинь нэг дэмбэ чинь хангалттай. Энд та сонсож би ярина. Мөр холболт харууч шиг урсан. Таны панчлайн дээр хорон биш хошин шогийн даруулга болон хорон панчлайн нь тэсэхгүй шил хагарна та бүхэл бүтэн хараагүй болно. Гадаад гармаар байвал уул тойроод ирээн даваад яв заяо. Өмсөж зүүхээ солиод дараагийн баалт дээр жүүлгийнхаа ирээн давуутайгаа ир заяо. Энд ингэж солиорч байгаагаар эртхэн очиж миний гэрийн даалгаврыг хий заяо. Энэ удаа өршөөл үзүүллээ. Хорон үгсээ дарж тархиа нуусан шүү. Та надтай ингэж ярих болоогүй шүү. Та миний хүүхдийн мөнгөөр л архиа уусан шүү. Энэ бол хамгийн хөгжилтэй special battle. Тэгсэн чинь энэ хүн хэдийнэ special өгөх гэж оролдсон. Би амьдралдаа энэ хүнийг ганц л удаа уухгүй гэдэг үгийг сонссон. Учир нь би түүнд метилийн спирт өгөх гэж оролдсон. Би таны хүүхэд боллоо гээд наа таалал чинь бас дуурайх ёстой юм уу? Нэг л орой төлөөгөр ороолно гэсэн. Гэрт очиод намайг яаж чадах юм? Дураах ёстой. Тэвжээ дотор хэр барагтай хүн орж гараагүй үүн дотор гялгар гэнэ. Цагаат бол халуухан хайртай морогт ороод хүүр дулаацуулдаг хялар энэ. Форм авч чадахгүй бол фондны мөнгө цагт нь төлч юм уу нүүр удаалгасан талрам. Надад яаж баталсан? Таны явцгүй нэр од болохгүй. Та ийм тал хэлээрээ бүтэн бадаг дуу дуулахгүй. Саяны хэлсэн бүгд худлаа байлаа. Би яаж шамирсан ганц золгийн чипулашка гэж дуу дуулсан. Дүүн нас ба цус шингэн байгаа учраас архаг туршлагатай таны энүүгээр шүргээ. Шинэ хүнтэй болсон байлаа. Хаатанд баяр хүргэе. Yeah, make some noise. Баярлалаа. За. Би бол Чебурашка салтай гэж байна. За би ч гэсэн Чебурашка салгаар байна. Хоёр баатчдаа баярлалаа. За. Энэ хаанаас олсон видео юм бэ? Энэ battle би ялна гэдгийг өөрөө мэргэлж байгаа юм шиг. Poison. Films та дайлал Хтэй залуу. Олохгүй. Таалагдж байгаа дархны хүн. Би 16 мөр өөрөө бичээгүй. Чи ингээд Chat GPT-д ялагдаж байгаа анхны хүн. 88 фильм ээ тэр нь юу юм? 88 фильм. Цэг юм ээ. Poison. Hey, за энэ бол Rap TVJ Rap тэмцээн Season 3 яг одоо эхлэхэд бэлэн болсон байна. Чимээ гаргая. Чимээ гаргая. Миний хажууд James бас хамт хост хийхээр ирсэн байна. Бидэнд 32 баталчин 16 батал байгаа. За тэгээд манай ивент тэтгэгчээр Season 1, Season 2 дээр хамтран ажилласан 99 Films та аль хэдийн хэрэглэгчд нь болсон байх. Манай Season 3 дээр ч гэсэн ерөнхий ивент тэтгэгчээр хамтран ажиллаж байна. За ингээд хамгийн эхний батлыг эхлүүлцгээе. За ингээд салхийг хагална уу хэмээн Money K. Түүний өрсөлдөгчөөр Haku. Тэр дэлгүүр sale хийвэл хувцастай, зээл лизинг утастай, дээл гэдэг гудастай. Писта миний хоёр уруу чамаас олон улаан утастай. Season 2 дээр батлаа дуусгаагүй тал харваад авсан цэрсэн. Гэхдээ гараад ирдэг Моника бол чалхтай залуу. Өмнөх battle дээр энэ зүүн савхад баруун ороод цэрсэн. Өнөөдөр би түүнийг баруун савхад бүтэн харуулна. Бараг сар усанд ороогүй өстө өөрийгөө хар ориг эдэргээ хуцчдаг шаасар. Слипи чийцгээ яга гэр тусгаа шаагаа орсон дотор нь бүрүүктэй таарчдаг шаасар. Зооны battle ч яах вэ? Шигшээ гарахад би хамаг чангын давнаа. Гэхдээ эхлээд хараа гэнгийн хамдын дарнаа. Хөгшин гүлэг тэтгэврийн шинэчлэл хийгдэхгүй байх вэ гэхээс айцтай болсон. Чамайг энд орсонд ганцаа бас Виктор хоёр их баярлсан. Учир нь battle дуусаад даралтны мэй ууж явах найзтай болсон. Миний өөдөөс зогсдог чи хүн тэнэг шаар шүү. Чамд бол punch чгүй бараг бүгдийг фри шаа шүү. Бандгар пизда маань одооноос таргалахаа болихгүй чиний ирээдүй бүдүүн тэрээс наа шүү. Крүүвэрээ сугууд найз нь охинтой баталдаж байхад үгцийн цохио зогтно үнэн далимгаа. Чи өөрийгөө таван болтой чин зөрөг гэлүү те. Би чамайг боож унгаах жалангаа. Стезер гин тэр чи ядаж чам шиг ядагчаад өөлөөг баг. Ганц овтаа Батук гэдэг дахиад нэг шаа илүү. Тэгтлээ өөдөө. Лавли ч гэнүү, ловли ч гэнүү, ээж аавтай ховли ч гэнүү ямар тэрэг нэртэй бацаантай таарч ба. Ахын дүү дөнгөж эхэлж байгаа чинь хүндтэй баачва. Энэ мэтийн бацаан дээр зогсож хүндлэл үзүүлэх юм уу? Зүгээр сайхан сууна. Болж ирээ тайзнаас түлхээд гаргад би бол сумогийн их аварга Ёкозуна. Хэдэн жилийн өмнө гоё залуу байсан үлээ. Яга мяра гүзээ шаачаа. Тэр ч яг гитэр нөгөө муулаад байдаг шимпанзаны банананы балерина капучино түл сахуур өтер үзээ шаачаа. Цагаан сараар айлар ханцуйгаа шуугаад ордог. Өөрт нь бэлэглэх гэж байгаа бэлгийг туугаад гардаг. Айлын эзэн муухай хардаг. Мэдээ тахтал ширлээ дахиад бэлэг авах гэж суугаад идэг. Вьетнамаас ирээ чойрч гэсэн пистак ач мөчлөөд чимдаал нь би хуучин маягаар намайг бодсоор байгаад лойчсон писта мань чамдаа л би пуужин баяраа. Йоо, миний өрсөлдөгч тэгээд жигнэс чи юм уу? Энэ зоо чи одоо юу болчоо вэ? Давчаа чөргөр бүдүүн ганц стандарт пизда бүү юм уу? За баярлалаа шаа. Би ч чамайг хэрэггүй болоо гэж бас хэрэгтэй байсан та. Биед нь үрт чинь норцсон шаач ямар сэрэлтэй байсан та. Чи Виктостой өөрийгөө баацчин гэж бодоод байгаа юм уу? Сэрэлтэй пизда. Чамайг идэж уусан буржгар банди хүмүүс таалагдж байгаа дархны хүү. Би 16 мөр өөрөө бичээгүй. Чи ингээд чат GPT-д ялагдаж байгаа анхны хүн. Тэмбэ байсан байтны мөрөөдөл, харин та гутааж байсан болохоор надад одоо өрөөтөл. Дээдхэн суудлаа олохгүй бол доотгол гадгүй. Та өнөөдөр намайг юу ч хэлсэн би л тоодгүй байгаа шүү. Надтай баалтан гэж солиорч явахаар ирээд айдсаа тэгвэл орлогын чи үд нээгдэж орсны чи хаалга кодгүй байгаа шүү. Season 3-т орвол чамайг амаар залгиж чаднаа. Түрнийх байвал 10 дарна гараа тарьсан ч барнаа. Өмнө нь чамайг муулаад байсан занаа чамайг алнаа сүнсийг аваа тайсан байхаа би бол багаа тайсан капал. Ахтай барилдیں гэхээр зүгээр див чадна. Гол орохоор ах нь сэвч чадахгүй живч чадна. Хүнтэй болцохоор ах нь бавж чадахгүй ив чадна. Хийдэг ажил нь 100 айл дээр би чадна. Үргэлж баатлыг хөгжүүлэхээр зорж байна. Энэ зүйлийн төлөө би. Тэнийг өстө эрүүлжүүлэхэд орсноо. I'm 17, you know me. Тэмүүлэл багасаа золдон байсан. Найзууд нь өнөөдөр чинь хаана унахыг гэж асуухад түүний сүлд дуу. XO. Миний амьдрал газар бол бөөрийнхээ таган доор. Чам шиг суугуудыг ганцаархан тайвшруулдаг, тайвширтаа гэж хэлээ. Мянган километрийн цаанаас ирж шалгуулж идэг ямар явдалтай гэж юу. Сар гарнаа даваа. Бүрхэг амьдрал чинь нар гарнаа даваа. Хар даваа дээш яраад илнэ. Би чайм болчвол архинаас гарнаа. Өмнөх battle дээр хүмүүс Мотоке гэж бодсон түүний каск били цүүхэн. Дааш түүний жинхэнэ зорчдог унаа эко байк ч биш. Хүүхэн. Хүүхэн. Ах нь чамайг дис хийхгүй зүгээр шүлгийн хідэн дээж үзүүлье. Гуугаад гуугаад оруулдаггүй сэвгийн ной шиг карьер дээр чинь шээж үзүүлье. Чи жоохон ухаантай байсан бол YouTube чинь чамд хичээл заана даа. Хоёулаа хамтраад уг нь бандин бов шиг шаана даа. Ирэм гэж юм байна. Тэвчэн дээр чи веб татаал пив уугаал томбогоос тий. Дүүн ямар ч эргэлзээгүй 5-0 дотохоор тэнцвэлгүй яхав уу гэж зовоодохгүй хоёрт гоё байгаас тий. Энэ battle яг Солонгос олон ингэд цавангийн дөөр шиг иргэн. Тиймээс би чамайг өвлөгдөж ирсэн хүүхдийн туйл шиг нэргэн. Өвөртөлж ирсэн аз чи хүртэл чихэн дээр чи өөл гэж хэмнэн. Би мөнгөтэй айлын хүүхэд чи миний өмнө хөгжим мөгсдөг Монгол улсын хууль гэж хэмнэн. Аа би чамайг шаах гэж энэ чи би яараагүй. Би хэвлийдээ хоёр удаа хутгалуулсан ч танай Моника шиг мяараагүй. Баатлыг хүснэг түрхгүй лалрууд өөрсдөө өдгөөр огшоод байгаа юм даа. Миний өмнө хөмсгтэй хөмсөхгүй ямар ч баянаа зогсдоггүй. Энэ камертай баянаа зогсоод байгаа юм даа. За бүгдэнд баярлалаа. Ирсэн бааталсан бүх хүмүүстээ баярлалаа. За тэгээд манай ерөнхий ивээн тэтгэгчээр 99 Films application ажиллаж байгаа. Энэ дугаар 99 Films дээр орох болно. Бүгдэнд нь баярлалаа guys. Black Squad. Rap Team J. Чебурашка гоё нөө..